Миний нэр Минжингийн болорч цэцэг. Америкийн Монгол судлалын төвийн гүйцэтгэх захирал. Шинэ ажлаа аваад бол тун удаагүй байна. Энэ хүндтэй хариуцлагатай ажлыг хүлээж аваад одоо Монгол судлалын чиглэлд хувь нэмрээ оруулах боломж олдож байгаад бол маш их баяртай байна. За тэгэхээр энд бол бид нар тавчхан байгууллагаа бол байгууллагын талаар бол танилцуулъя гэж бодож байна. Америкийн Монгол судлалын төв нь бол Монгол судлалыг хөгжүүлэх, Америкийн нэгдсэн улс болон Өвөр Азийн судалгаа шинжилгээний төлөвлөгөөг бол дэмжин ажилдаг ашигын бус боловсролын байгууллага байгаа. 2002 онд Америкийн нэгдсэн улсад байгуулагдсан. За 2004 онд бол Улаанбаатарт салбараа нээсэн байгаа. За 2013 оноос хойш бол Нацаг дөрж Улаанбаатар хотын нийтийн төв номын санд бол байршилтаагаар үйл ажиллагаагаа бол явуулж байна. За тэгэхээр манай байгууллагын хувьд бол номын сантай байгаа. За энэ судалгааны номын сан 500 гаруй англи хэл дээр хэвлэгдсэн Монгол судлал болон одоо Монголтой холбоотой бусад шинжилгээ ухааны ном бүтээлүүд бол байдаг манай номын сан. Тэгэхээр энэ ном бүтээлүүд маань бол 19-р зуунд одоо үеийг хүртэлх одоо Монгол судалтай холбоотой судалгаа шинжилгээний одоо ном бүтээлүүд байгаа. Тэгэхээр энэ ном маань бас ховор номууд бий, архивын бүтээлүүд байгаа. Жишээ нь гэхэд бол 1917 оноос одоо 40 оны хоорондох Монгол улсын хуулиуд байх жишээ тий. За тэгээ номын сан бол бид бол бас номын сангийн тэтгэлэгтэй байгаа. Энэ тэтгэлгийнхаа шугамаар бол Америк нэгдсэн улсаас бол номын санж одоо судалгааны номын сангийн одоо хүмүүсийг урьж Монгол дахь одоо номын сангийн ажилтнуудаа туршлага солилцох мөн мэргэжил чадрын хувьд чадахжуулах одоо үйл ажиллагаа зохион байгуулдаг. Одоо хамгийн сүүлд гэхэд бол Америкийн нэгдсэн улс Конгрессийн номын сангийн ажилтан Саруул Эрдэнэ доктор маань ирж Монгол дахь номын сангийн хүмүүстэй бол бас сургалт юм хийсэн байж байгаа. За тэгэхээр номын сангаас гадна бол бид нар үйл ажиллагааны хувьд бол янз бүрийн шинжилгээ ухааны чиглэлийн конференц, уулзалт тий үйл ажиллагаануудыг бол одоо яг өөрийнхөө байгууллагын дээр бол зохион байгуулдаг байгаа. Музейн чиглэлээр бол соёлын үеийн чиглэлийн хөтөлбөрүүд явагддаг. За жишээ нь хамгийн сүүлд гэхэд бол Америкийн нэгдсэн улсын элчин сайдын газартай хамтарч бол солилцооны хөтөлбөрийн шугамар Монголын музейн ажилтнуудыг бол Америк нэгдсэн улсад бол туршлага судлуулах одоо төслийг хэрэгжүүлсэн байна. Түүнээс гадна бол мөн самрагтай холбоотой хөтөлбөрүүдийг бол музейн чиглэлээр бол хэрэгжүүлдэг байгаа. За тэгээд 2 жилийн өмнө ихсэн нэг шинэ хөтөлбөр юу гэхээр бол хээрийн судалгаа сургуулийг бол сургууль одоо энэ үйл ажиллагааг бол хэрэгжүүлж байгаа. Энэ үйл ажиллагааны хувьд бол Монгол дахь манай судлаачид профессор, Америк дахь одоо бас Монгол судлалын чиглэлийн судлаачид профессоруудыг бол профессорууд хамтраад хээрийн сургуулийг бол зохион байгуулж эхэлсэн байгаа. За үүнийг бол бид нар 20 жилийн өмнөөс эхлэн бол явуулж эхэлж байгаа. За энэ бол одоо судлаач оюутан тэгээд докторийн чиглэлээр судалгаа хийж байгаа мөн одоо дөнгөж одоо юу судалгаа хийж байгаа залуу судлаачид болон ер нь зөвхөн судалгааны хувьд ч сонирхлын хувьд Монголтой холбоотой судалгаа хийдэг хүмүүсийг энэ сургалт одоо сургуульд бол зуны сургалтанд бол хамруулсан энэ нэг үйл ажиллагааг хийдэг байгаа. За тэгэхээр манай байгууллагын хувьд бол одоо миний хувьд бол ажил эхлээд аваад удаагүй байна. Өмнөх манай байгууллагын одоо захирлуудын хувьд бол Америк хүмүүс байсан. За одоо анх удаа Монгол хүн одоо энэ байгууллагыг удирдах чинь тэр талаасаа бол Монгол дахь эрдэмтэн судлаач боловсролын байгууллагуудаа бол тэгээ олон улсын харилцаа гадаадд харилцаа ялангуяа Америкт бол тийм хамтын ажиллагаа хийх, судалгааны хамтарсан судалгаа хийх, одоо солилцооны хөтөлбөрүүдийг хийх талаар Монгол эрдэмтдтэй бол төлхөө дэмжиж ажиллах талын үйл ажиллагааг бол
хийхээр төлөвлөж байгаа. За тэгэхээр манай байгууллагын талаар одоо мэдээлэл авъя гэвэл бас манай байгууллагын одоо вебсайт руу орж үзээрэй. Бид нар бол гишүүнчлэлтэй байгаа. Энэ бол манай байгууллагын вебсайт байна. Яг англи хэл дээр 2 сараас эхлээд манай байгууллагын одоо монгол хэл дээрх монгол хэл дээр бол энэ вебсайт маань ажиллаж эхэлнэ. Тэгэхээр одоо монгол эрдэмтэн судлаачид одоо монголчуудад зориулсан мэдээллүүдээ бол тэр хуудасаар цацаад явна. За тэгэхээр манай байгууллагын бас та бүхэн гишүүн байж болно. Монгол иргэдийн хувьд бол $30,000 бол гишүүн болж гишүүнчлэлтэй холбоотой үйл ажиллагаанд оролцох тийм боломж бий. Түүнээс гадна бол байгууллагын хэмжээний бол бас гишүүнчлэлийн бий. Хэрвээ байгууллага нь гишүүн болвол одоо манай удирдах зөвлөл дээр бол байгууллага төлөөсөн хүнийг оруулж манай удирдах зөвлөлийн гишүүн дээр бол орох тийм боломжтой. За гишүүнчлэлийг та бүхэн сонирхоорой. За түүнээс гадна бол Монгол судлалыг хөгжүүлэхэд та бүхэн бас хүн болгоны хувь нэмэр бол их чухал. Яагаад тэгэхээр бид нар Монголынхаа талаарх мэдээллийг олон улсын давтсан дээр гаргах нь бол их чухал. Тэгжиж одоо манай Монгол түүх, соёл одоо янз бүрийн одоо энэ судалгааны чиглэлээр бол хийж байгаа эрдэмтдийнхээ бүтээлүүдийг олон улсын хэмжээнд засаж одоо явуулах нь бол их чухал гэдэг л да. Тэгэхээр манай байгууллага бол одоо Монгол дахь, Америк дахь эрдэмтэн судлаачдын хувьд бол гол холбох гүүр болно. Тийм учраас бол бидэртэй бол та бүхэн хамтарч ажиллахыг бол та бүхнээс бол хүсэж байна. За тэгээд өшөө манай байгууллагын талаар нэмэлт мэдээлэл авна гэвэл social media-гийн хаягууд маань энд байж байна. Хэрвээ биеэр мад Улаанбаатар номын сан дээр бол манай номын сан байгаа учраас та бүхэн биеэр бас ирж оролцож тэнд болж байгаа үйл ажиллагаанууд дээр идэвхтэй оролцохыг хүсэж байна. За тэгэхээр өнөөдрийн бидний хийж байгаа панел одоо хилцүүлэг бол монгол хэл дээр явна. Дандаа манай монгол эрдэмтэд оролцож байна. Тэгэхээр тийм учраас бол энэ өнөөдрийн үйл ажиллагаа бол их чухал. Яагаад гэвэл бид нар өнөөдрийн үйл ажиллагаанаас эхлээд бол монгол хэл дээр монгол эрдэмтдүүдэд оруулсан түлхүү үйл ажиллагааг бол шатаараасан байдлаар бол хийж явуулна. Тийм учраас бол бид нар Монголд байгаа судалгаа шинжилгээний байгууллага, боловсролын байгууллагуудтай бол хамтран ажиллаж Америкт бас төстэй төр байгууллагуудтай холбож хамтын ажиллагааг нь бий болгох, эрдэмтдийн судлаачдын төвшөнд бол мэргэжлийн тэр шинжилгээ ухааны чиглэлээр нь бол бас олон улсын тавцан дээр гаргахад бол дэмжин туслан ажиллах ийм байгууллага байгаа. Тэгэхээр та бүхэн бидэртэй хамтран ажиллаарай. Тэгээ өнөөдөр энэ үйл ажиллагаанд та бүхэн ирж оролцож байгаад маш их баярлалаа. Энэ өнөөдрийн панел дээр бол бид нар маш их олон хүмүүсийн хүсэлт авсан байгаа. Бүгдээрингийн энэ Zoom-ийн юунд оруулах боломжгүй байгаад уучлаарай. Facebook-оор бол энэ өнөөдрийн панелын хэлэлцүүлэг бол бас цацагдаж явж байгаа. За тэгэхээр өнөөдрийн үйл ажиллагааг аль биесээр нээлээ. Цөмөрөө сайхан тавтаа суугаад сайхан суурин соёлын талаар төгөн сонирхон сонсоорой. За баярлалаа. За баярлалаа. За ингээд илтгэгчтэй эхнээс нь танилцуулаад явъя. Манай эхний илтгэгч маань Улаанбаатар их сургуулийн археологийн техникийн багш доктор Идэр Ханга байгаа. Идэр Ханга докторийн сэдв нь харганы дөрвөлжин хөнөөгийн үеийн зунчин буюу лууд хот болох тухай гэдэг нэртэй сэдв байгаа. Илтгэлийн түрүүнд урьдчилаад Идэр Ханга докторийн намтрыг товчхон дурдвал доктор Идэр Ханга маань Мойсийн төрөх судлаач археологч Мойсаас төрөх судлаач археологч мэргэжлэр бакалавр, Мобисийн археологч мэргэжлэр магистр, Оросын холбооны улсын Барнаул хотын Алтай улсын их сургуульд түүхийн ухааны докторийн зэрэг мөн Улаанбаатар их сургуулиас дэд профессор цолгогдсон байгаа. Тэрээр Улаанбаатар их сургуулийн археологийн техникт археологийн багшаар одоо хүртэл ажиллаж байгаа. Багшлах хугацаанд гадаад дотоодын олон улсын эдийн шинжилгээний хурал 40 гаруй илтгэлийг хилэлцүүлсэн бөгөөд Монгол улсын хэмжээний залуу эрдэмтэн багш нарын уралдаан тэлдэглүүлээд хэд хэдэн илтгэл хэлэлцүүд шагнагдаж байсан. Үүнээс гадна улсын хэмжээний гол мод 2 Монгол Алтай, Баруйсгийн түүх археологийн дурсгалууд 1-2 зэрэг төслүүд үүний хажуугаар Турк, Швейцар, Франц, Оросын холбооны улстай хамтарсан олон улсын археологийн төслүүдэд ажиллаж Улаанбаатар их сургуулийн түүх археологийн техникийн болон хэд хэдэн томоохон судалгааны ажлуудад эдийн шинжилгээний удирдагчаар ажиллаж байгаа.
Тэгээд үүний нэг маань та бүхэн бас сонссон байх 2019-20 онд хийгдсэн Архангай аймгийн Өвдөж цомын нутагт Хүннүгийн Лууд хотын малтлах судалгааны төсөл юм байнамаа. Тэгээд доктор Идэр Хангайг тайлбарлая. За та бүхэнд энэ орой мэндийг хүргье. За миний энэ удаагийн сэдэв бол харганы хөндийн дөрвөлжин Хүннүг үеийн улс төрийн Хүннүг үеийн одоо Дүнчээ буюу Лууд хот болох тухай хэлтгэл байгаа. За эхлээ бид дөрвөн хэсгээр зөвлөлдсөн. За нэгдүгээр нь бол эртний сурвалжийн мэдээнд одоо Хүннүг үеийн Лууд хотын тухай хэрхэн тэмдэглэсэн. За хоёрдугаарт манай эрдэмтэн судлаачдын үзэл санаа энэ Лууд хотын тухай юу гэж үздэг байсан. За гуравдугаарт археологийн мэдээ баримтаар энэ одоо олдруу маань хэрхэн батлагдаж байгаа. За дөрөвдүгээрт 2002 оны малтлах судалгааны талаар та бүхэндээ танилцуулнаа. За Хүннүгийн одоо хамгийн анхны хотын мэдээг бол энэ Хүннүг улстай зэрэгцэн оршиж байсан хан улсын ордны төв Сямацан гэдэг хүн бол шийжиг буюу түүхэн тэмдэглэл. За түүний Хүннүгийн шаштрад бол за жил бүрийн 1 сард бүх түвшинд шаниугийн өргөнд баг хуралдаа цуглан тахлахын. За 5 дугаар сард Лүнчээнд их хуралдаа цуглан өвдөд тэнгэр газрыг дахнаа гэж одоо ингэж тэмдэглэсэн байлгаа. За энэ мэдээнд бол Хүннүгийн шаниугийн өргөө буюу Шаниутин гэдэг нэр. За мөн 5 сард Лүнчэн буюу Лүн Жэн гэдэг нь болохоор хан хэрэм бүхий хот гэсэн одоо энэ нэр тэмэвэл энэ яг энэ Хүннүтэй зэрэгч байсан хан улсын одоо түүхэн сурвалжлах гарч байгаамаа. За энэ үеэс Хүннүгийн Лүнчэн гэдэг бол одоо энэ шийжид бол 5 удаа тэмдэглэгдсэн байдаг. Түүнээс хойш дараагийн сурвалжийн мэдээнд бол энэ нэр дурддагдж одоо явдаг болжээ гэж одоо харж байна. За манай орны эрдэмтэд судлаачид одоо энэ Лууд хотын талаар хэрхэн үздэг вэ гэдэг талаар ярих юм бол Монголын өвгөн археологч Х. Бирлээ 1961 онд төрүүлсэн Монгол ард улсын Эрдэнэ хот суурийн товчон гэдэг хэмээх бүтээлдээ бол Хятадын түүхийн мэдээнд хүн улсын шаниун орд Лүнтийн буюу Лууд зогсоор Лүнчэн буюу Лууд хот Лүнци буюу Лууд тугна гэж нэр гардаг. За Лүнчэн бол манай эртний өмнөх 85-аас манай эртний өмнөх 85 он хүртэл түүхэнд нэр нь үзэгдэж байна. За Хятадын түүх нарын үлдээсэн мэдээнд энэ хотыг одоо хуучны цэцэрлэгийн чуулган одоогийн Арангай аймагт байна гэдэг байна гэж ерөнхийдөө заасан гэж үздэг байна. За энэ үеэс энэ Перлога хамгийн анхны Лүнчэн буюу Лууд хот гэдэг нэрийг за Монголын түүхийн ном зохиолуудад ингэж оруулж ингэж хэрэгэлсэн. За тэгээд Лүнчэний талаар мөн хамгийн анхны одоо баримжааг бол энэ Арангай цэцэрлэгийн чуулган өнөөгийн Арангай аймагт байна гэдэг одоо баримжааг өгсөн байдаг юм байна. За тэгтэл түүний дараа нь Гүнжийн Сүхбаатар 1980 онд хэвлүүлсэн монголчуудын эртний үг хэмээх бүтээлдээ Хятад эрдэмтдийн таамагласнаар Тамирын гол хар хором орчим Лууд хот гэдэг гол төлөв дахлын холбогдолтой нэлээд том суурин байжээ. За зарим эрдэмтэд ил Лууд хотыг Луу ордон гэж нэрлэн хэмээн бичиж тэмдэглэсэн байдаг. За манай Ахмад археологч за түүхчд бол Лүнчэний талаар Лууд хотын талаар бол ерөнхийдөө энэ үеэс энэ Лууд хот гэдэг нэршил Монголын археологийн судалгаа, Монголын түүхийн судалгаа ялангуяа ном зохиолууд ингэж хэвшиж тэмдэглэгдэх болжээ. За тэгээд энэ үед энэ эрдэмтэд маань Лууд хотын байршлыг бол энэ хуучны цэцэрлэгийн чуулган одоогийн Арангай, замун орхны хөндөй хар хором Тамирын гол гэсэн ерөнхий баримжаануудыг бол одоо тэмдэглэж байсан. Тэгэхдээ энэ хот яг хаана гэдгийг нь бол одоо тодорхой аялал жуулчлал судалдаг байсан. За тэгээд археологийн 3 дугаар археологийн баримтаар бид нэр хэрхэн энэ хотыг одоо Хүннүгийн хот болох вэ гэдэг талаар судалгаа хийсэн. За бид 2010, 13, 19, 20 онд бол Арангай аймгийн Бацангал сум энэ Орхон голын баруун талын Тамирын голын хөндөйд бид нэр 4 жилийн тасралтгүй одоо археологийн наривчлан хайгуул судалгааны ажлыг хийж гүйцэтгсэн. За судалгааны одоо үр дүнд Бацангал сумын нутгаас ялангуяа Тамирын голын сав газраас 1668 Хүннүгийн оршуулгын дурсгал. За 14 онд энэ Тамирын голын ардлын Хануу хүний голын сав газар ялангуяа Арангай аймгийн Эрдэнэ малын сумын нутагт бид нар 14, 16, 17, 19 онуудад бас 4 жилийн хайгуул судалгааны ажлыг бол хийж гүйцэтгсэн. За тэгээд үүний дараа бид нар 19, 2020 онуудад бас энэ Google Earth програмын тусламжтайгаар мөн одоо энэ Орхон Хануу Хүннү Тамирын голын сав газар өшөө наривчсан хайгуул судалгааны ажлыг явуулахад за Үлзий цөмийн нутгаас 101, Цэнгэр сумын нутгаас 211, Эрдэнэ болгон сумын нутгаас 97, Хашаа сумын нутгаас 38.
За булганы Баян агт орчмоос бол 160 одоо хүннэг үеийн буш оршуулгын туршлагуудыг илрүүлэн судалсан. За яг энэ үед бид нар Google-ээр програмаар орхон голын сав газраас л хүннэг үеийн одоо бид эдийн Дүнжээ хот байх магадaltaй хотыг бол илрүүлэн олж байсан. За өнөөгийн одоо та бүхэн харж байгаа энэ бол Монголын археологчид хүннэг үеийн одоо буш оршуулгын туршлагуудыг хэрхэн судалж байсан талаар бол одоо харуулж байна. За тэгээд 1960-аад оны үед археолог Дорж Сүрэн бол тухайн Монголын одоо археологийн судалгаанаас өнөөгийн Монгол улсын нутгийн дэвсгэр дээр 850 орчим буш илэрч олджээ. За түүний дараа цэвэнд орж байгаа 1990-ад оны үед бол 2000, за 2004 онд Түрбат 4000, за 2010 онд Ерөөл Эрдэнэ иргэдснээр 5000 буш, 2018 онд иргэдсэн бол 10732, за 2018 оны байдлаар бид нар бол өнөөгийн Монгол улсын нутгийн дэвсгэр дээр хүннэг үрүүл холбогдох 13305 одоо буш оршуулгын туршил байгааг бол илрүүлэн за одоо тухайн холбогдох ном зохиол тайлан за мөн одоо хайгуу судалгаанд тулгуур бүжийн тоо баримтыг бол гаргасан. За энэ тоо баримтыг бид нар энэ 21 аймгийн хэмжээнд нь аваад үзэх юм бол Харанхай аймаг бол хамгийн олон буюу энэ хүннүүгийн улс төрийн төв хүннүү нар хамгийн олноор өнөөгийн Харанхай аймагт байна гэдэг тоо баримт энэ археологийн одоо олон жилийн судалгааны явцад тодорхой харагдаж байгаа. Яагаад гэвэл Харанхай аймагт бол 4372 одоо хүннүүгийн буш оршуулга илэрсэн бол дараагийн аймаг Булган аймагт 1500. Тэгэхээр эндээс харахад бол одоо нийт энэ 13305 бушны за 3/1 буюу хамгийн их энэ Арангад байгаа нь хүннүүчүүд энд хамгийн ихээр эрт үед амьдарч байсан тодорхой баримт юм аа. За энэ одоо тоо баримтыг бид нар энэ голын сав хөндөгөөр навж үзэх юм бол Орхон тамирын хөндөд 2684 буш, хануу голын сав газар 1182, хүнүү голын сав газар 506 буш байгаа нь өнөөр Аранхай аймагт байгаа 4000 буш бол яг л энэ Орхон тамир, хануу, хүнүү голын сав газар байгаа нь яг л одоо түүхэн археологийн дурсгалаараа бол энэ яг хүннүүгийн одоо хүн ам хамгийн их төвлөрсөн бус нутаг муу юм а гэдэг одоо баримт тодорхой харагдаж байгаа. За өнөөгийн Монгол улсын нутаг дэвсгэр дээр явуулсан хүннүүгийн хот зуурын судалгаанаас харах юм бол түүхийн ном зохиолд бол 16 хотыг бол одоо дурдж явдаг. За түүнээс бол яг бид эдийн одоо судалгаа явуулсан энэ Орхон тамирын голын сав газар бол энэ 2 гэдэг дугаар дээр Дов Дэрс, за энэ Талын 3 хэрэм гэдэг 2 хотыг бол одоо яг энэ Орхоны хөндөгөөс илрүүлэн олж судалсан байдаг. За бид 10 оноос хойш өнөөдөр хүртэл тасралтгүй энэ Орхон, за энэ одоо бол Орхон гол. За энэ Орхон голын баруун тал руу зутгах байгаа тамирын гол энэ хойно энэ хануу хүнээ голын сав газар. За бидэд ерөнхийдөө энэ Орхон, хануу, хүнүү, тамир голын сав газар энэ 10 жилийн тасралтгүй судалгаа явуулсан үр дүнд за энэ тамирын голд бол одоо хүннүүгийн маш их дурсгал байгааг бол илрүүлсэн. За тэр дундаа энэ 5 гушуугаар тэмдэглэсэн энэ бол Аранхай аймгийн Үлзий цумын Харганы хөндийн одоо биднээс энэ Дүнжээ хот байх магадaltaй хотыг бол эндээс илрүүлсэн. За энэ чараар тэмдэглэсэн бол хуучин ном зохиолд орсон Дов Дэрс, Талын 3 хэрэм гэдэг энэ 2 хот байна. За энд харагдаж байгаа энэ Зосын хэрэм, Халзан голын хэрэм, Бор азаргын хэрэм, Талын хэрэм гэдэг энэ хотууд бол өмнө судалгаанд одоо илрүүлэн олсон байсан ч гэсэн энийг бол хүннүүгийн хэрэг төдийлөн үздэг. Тэгтэл яг энэ судлаад одоо тодорхой болсон дурсгалуутай гадаад харагдах байдлаараа зохион байгуулалтаараа ижлэгэн байдаг учраас энэ хүннүүг гэдэг нь бол одоо тодорхой байгаа. За энэ голын сав газар бол бас хүннүүгийн маш олон 7 газар 9 хотын үлгэл байг нь бол одоо археологийн судалгаар бол тодорхой болсон юм аа. За 4-р хэсэг маань бид нар 20 оны матлах судалгаа. За бид 2017 онд энэ агаарын зургийн хайгуулаар бол одоо Аранхай аймгийн Үлзий цумын Харганы хөндийн хэмээх газар бол нэгэн хотын үлгэл байгааг бол илрүүлэн олсон. За тэгээ 18, 19 онууд бид нар тухайн газар очиж 3D баримтчууд болон хэмжээ судалгааны ажлыг хийж гүйцэтгэхэд шаниу гэсэн бичгтэй ваарны хагахыг бол анхудаа илрүүлэн олсон. За үүнийгээ дахиад дараа нь 2020 оны 4 сард дахиж одоо баталгаажуулах зорилгоор бид нар очиж мөн 3D судалгаа болон хэмжээ судалгааны ажлыг хийгээд Тэнгэрийн хүү шаниу гэсэн бичиг бүхий ваарны хагахыг бол хоёрыг илрүүлэн олсон. За тэгээ үүнийгээ өшөө тэгээ энэ одоо Тэнгэрийн хүү шаниу гэсэн одоо бичгтэй ваарны хагархаанууд барилгын нүүр ваарны хагархаанд олдож байгаа энэ хүннүүгийн хот гэдэг нь одоо энэ тодорхой харагдаж байгаа. За тэгээ үүнийгээ бид нэр дахин одоо баталгаажуулах зорилгоор 2020 оны 7 сарын 9-өөс 25-ны хооронд Улаанбаатар их сургуулийн санхүүжилтээр маллуу судалгааны ажлыг гүйцэтгсэн. За маллуу судалгааны явцад бид нар бол одоо 4,000 гаруй барилгын
одоо материалыг илрүүлэн олж судалсан байгаа. За та бүхний харж байгаа одоо энэ дорооны зураг маань одоо биднээс илрүүлэн олсон Арангаан аймгийн Үлзий цумын харганы хөндөд байгаа хотын зураг байна. За энэ хот маань ерөнхийдөө бол энэ давхар хэрэмтэй, давхар хэрэм байна, гадаа хэрэм энэ хойгуур байгаа. Энэ хэрэм бол маш их хуширж одоо бүдгэрсэн. За тэгтэл яг энэ ордны хэсэг маань бол төв хэсэгтээ бол 2 том ордны үлдэгдэлтэй. За энэ баруун урд хэсэгтээ бас нэг энэ ордны ерөнхийдөө 3 ордон. За тэгээд ордны 4 талд бол хаалгатай байсан тодорхой мэдэгдэж байгаа. За хаалганаас энэ төвийн 2 ордонд руу явдаг энэ бас шороо тогтворжуулж байсан зам маань бол тодорхой харагдаж байгаамаа. За тэгээд хамгийн сонирхолтой нь энэ ордны одоо дотор талын баруун уртлын буланд бол хүний гараар бүтээсэн за эрийг харьцах нь 60 метрийн хэмжээтэй энэ усан сан байгаа нь бол энэ одоо энэ ордон маань хааны ордон ямар тансаг ордон гэж илэрхийлж байгаа. За бид хэд энэ зам бол энэ гадаад тэрмэн дээр болон энэ ордны хашааны баруун уртлын хэсгээр бол хоёр одоо сорилын малхыг явуулсан. За тэгээ бид нэр одоо түүхийн сурвалжаа судалж үзэхэд энэ өмнөд Тан улсын одоо түүхч Жи Цян гэдэг хүн бол Хүннүгэн луу хотын талаар хийсэн тайлбартаа шанин ордны өмнө цөөрөн байсан. За түүнийг тайлбар хийх гэдэг. За түүн луу унсан домогтой ийм 5 сард одоо луу тахихын хамт одоо тэнгэр газрыг тахтгаа гэсэн одоо сурвалжийн мэдээ байна. Тэгвэл энэ сурвалжийн мэдээ дээр шанин ордны өмнө цөөрөмтэй гэж бичсэн байна. Энэ бол одоо манай 900-аад оны үеийн сурвалжийн мэдээ. Тэгтэл бид хэдийн одоо энэ Арангаан аймгийн Үлзий цумын харганы хөндөй гэдэг газрын одоо энэ баруун урд болонд бол хүний гараар хийсэн одоо усан сан байгаа нь энэ сурвалжийн мэдээг бол давхар баталж өгж байгаа. За тэгээд энэ усан сан маань ганцхан одоо бид хэдийн илрүүлсэн хот төр байхгүй. Мөн одоо Хинтээ Төв аймгийн Баянжаргалан сумын Хэрлэн голын сав газар байдаг Хүннүгийн Гуадаа гэдэг хотын одоо баруун уртлын буланд бас байгаа. За энэ бол яг энэ хэрэмнийхээ гадна тал байна. За энийг бас манай археологчид бол одоо бас судалгааны ажил энэ дээр явж байгаа. За түүнээс гадна энэ Хүннүгийн одоо энэ хааны орднуудын өмнө талд энэ одоо усан сан хийдэг, цөөрөм хийдэг явдал манай дараагийн одоо эзэнт хөрмийн үе, манай дараачийн үеийн одоо хаадын ордны одоо зохион байгуулалтанд орж өгсөн байна. Жишээлбэл энэ 1220 онд одоо харин Өгөөдөө хааны ордны өмнө бол энэ цөөрөмтэй байсан. За үүнийг л одоо Оросын эрдэмтдийн хийсэн энэ дэвсгэр зургаас харж болж байгаа. За энд бол усан сантай байна. Цөөрөмтэй мөн одоо энэ 1586 онд Автаасан хааны байгуулсан Эрдэнэзүү мөн одоо усан сантай байж за хамгийн сонирхолтой нь 1891 онд Монголд одоо эрд судалгаа явуулсан Оросын археологч Родлоо гэдэг хүн бол 91 онд ирэхэд энэ Эрдэнэзүү дотор одоо энэ усан сан усан цөөрөн байсан гэрэл зугаар гэж үлдсэн бол маш сонирхолтой байгаа. Энэ та бүхэн харж байгаа энэ Эрдэнэзүүг одоо төв хаалга түүний дотор бол энэ одоо энэ усан сан байгаа нь бол энэ дараагийн одоо Хүннүү нараас улбаалсан одоо энэ манай Монголын хаадын одоо хот байгуулалтанд хүртэл энэ усан сан бол Хүннүүгээс уламжлагджээ гэдэг бол одоо том тодорхой баримт байгаамаа. За биднээс маллагын одоо дараагийн нэг сонирхолтой зүйл маань энэ тэнгэрийн хүү шануу тэнгэр адил хязгааргүй үн мөнх насал тугаан гэсэн одоо ийм бичгтэй барилгын нүүр барны хагархаа бол одоо 190 гаруй бол илэрч олцсон тийм дотор бас бүтэн нэлээд байдаг. За энэ дээр бол дээд хэсгээр нь тэнгэрийн хүү шануу гэж бичсэн байгаа. За энэ тэнгэрийн хүү шануу гэж бичсэн бол мэдээж энэ одоо Хүннүгийн хааныг одоо шанууг нэрлэдэг. Тэгэхээр энэ Хүннүгийн хааны ордон гэдэг нь маш тодорхой байна. За тэгээд харин маллуу судалгаа явуулсан одоо энэ Хэрлэн голын Гуадаас гарсан энэ яг энтэй төстэй энэ нүүр барнууд дээр бол ийм бичиг гэхээс илүүтэй хэ хуарыг л одоо дүршиж өгсөн байдаг. Мөн одоо энэ Төв аймгийн Мөнгөн морцмын тэрэлжийн дөрвөлжингийн маллаас гарсан нүүр барны бас дээр бас л хүн ялгаах хэ чимэглэлийг бол чимэж өгсөн. Бид хэдийн илрүүлэн олж судалсан маань энэ бол Хүннүгийн хааны ордон. За тэгээ одоо усан сантай байгаа нь бол энэ бол одоо Хүннүгийн зуны ордон гэдгийг бол одоо тодорхой харуулж өгч байгаамаа. За тэгээд одоо сүүлд нь хэлэхэд бол энэ Орхон тамирын голын сав газар ялангуяа одоо Хүннүгийн үеийн буш оршуулгын жижиг улаанаар тэмдэглэсэн нь бол дандаа Хүннүгийн жирийн гэдэг мушнууд нь байна. За энэ 5 гушуугаар тэмдэглэсэн нь бол одоо бид хэдийн Арангаан аймгийн Үлзий цумын харганы хөндөд малтсан хот маар энд байна. За түүнээс гадна энэ хойно энэ дөрвөлжин хар хүрээтэй улаанаар тэмдэглэсэн нь бол энэ хаадын оршуулгын газар байгаа даа.
Өнөөгийн Монгол Улсын нутгийн дэвсгэр дээрээс илэн олцсон хүннүүгийн 10 том оршуулгын газар байдгийн 3 энд байдаг. За энэ гол мод нэг бол 1, энэ гол мод 2 гэдэг энэ хүннүүнээр одоо хамгийн том хаадын бушнууд, мөн одоо алтан маллах судалгаа гарсан олдрууд бол хамгийн одоо сонгодог олдрууд гардаг. За мөн энэ гурвалжин цэнхрээ тэмдэглэсэн маань хүннүүгийн бусад одоо энэ хотуудыг тэмдэглэсэн байна. Тэгэхээр энэ орхон Камер хануу хүнний энэ сав газар бол одоо хүннүүчүүдийн хамгийн их одоо байгаа босглууд байна. Энд бол хүннүүнээр хамгийн олноороо одоо төвлөрж байсны том баримт юм аа. Тэгэхээр энд бол одоо хүннүүгийн бид илрүүлсэн хот маань энд байж байна. Харин түүний энэ орхон голын сав газар энэ тэмдэглэсэн маань одоо өнөөгийн хар орон хот байна. Энд бол уугрын нээс хар балгас. За энд бол одоо Түргийн Бэлэг хааны дахлын байгууламж. Ингээд үзэхээр хүннүү нараас одоо үеийн улс төрийн төв орхон голын сав газар байсан бол хүннүү нараасаа улбаалаа дараагийн төрд улсууд бол тодорхой одоо уламжлалж иржээ гэдэг л одоо баталгаа нь юм аа. За эцэн тэмдэглэхэд Тэнгэрийн хүү шаниу тэнгэр адил үн мөнх хязгааргүй үн мөнх насал гэсэн бичгтээ олдор олцсноор нэгдүгээр хүннүүгийн хааны зуны ордон, хоёрдугаарт бол сурвалжид гардаг Лүнчэн хот мөн болох нь, гуравдугаарт Монгол улсын тулгуур төр хааны ордон, дөрөвдүгээрт Төв Азийн хамгийн анхны өнөөдлөгчдийн хааны ордон зэрэг болох нь эрдэм шинжилгээ судалгааны маш чухал ач холбогдолтой. За судалгааны ажил боллоо хөнөө бид үзэж байгаамаа. За тэг анхаарал хандуулсанд та бүхэндээ баярлалаа. За ерөнхийдөө илтгэл болсон тийм. За баярлалаа Эдрана доктор маш сонирхолтой. Дараагийн илтгэл маань Эднбаатар докторийн Монголын эзэнт гүрний нийслэл хар хурам гэдэг илтгэл байгаа. Тэгээд илтгэлийнхаа дүрэн бас Эднбаатар докторийн тухай товч танилцуулъя. Мойсийн Эднбаатар доктор маань Мойсийг түүх археологч мэргэжлээр төгссөн. 94-өөс 2007 онд Шинжлэх ухааны академийн түүхийн хүрээлэн археологийн хүрээлэн дэвшин шинжилгээний ажилтан 2007 оноос Мойсийн антрополог археологийн тэмдэгт багшаар ажиллаж байгаа. Монголын түүхийн эртний үед үүний дотор дундад зууны монголчуудын булш оршуулга, хот суурин эдийн соёлын занглаа асуудлаар судалгаа хийж Мойст түүхийн ухааны магистр, Германы Бонны их сургуульд өв ба эртний түүхийн археологийн докторийн зэрэг хамгаалсан байгаа. За Эднбаатар доктор маань мөн Мойсийн дэд профессор цолтой, Германы археологийн хүрээлэнгийн сурвалжлагч гишүүн. За Эднбаатар докторийн бичсэн одоо ном бүтээлээс дөрөвдөл Монголын ус товчооны ялангуяа эхийн домгийн учир, Монгол эхнэрийн бохирдог малгай, дугуй цахим хадны усуудаа Монгол шуулгыг, Монголын эртний нийслэл хар хормын худалдаа, гар үйлдвэрлэлийн хороолол, Монгол костюм, Чингис хааны үе гэх мэт маш олон зохиол байгаа. За ингээд Эднбаатар доктортой хайзыг ёо. За та бүхнийхээ орой хамраа амгалан байлдахъя. Тэгээ юуны өмнө энэ монголчуудын суурин соёлын талаар хилцүүлэх дурж оролцуулж байгаа Америкийн Монгол судлалын төвийн хамт олонтой их баярлалаа. За тэгэхээр манай монголчууд бол эртээр үеэс эхлээд оршин сууж байгаа байгаль газар зүйн орчиндөө тохирсон мал аж ахуйг эрхэлж байсан. За тэгээд энэ Евразийн уудан бүс нутагт мал аж ахуйг эрхэлж байсан бол нүүдлийн соёлоор гэрчдэг гэж хэлдэг. Ерөөсөө энэ бэлчээрийг зүтсэн нэг газраас нөгөө рүү нүүж малаа хатгуулж ирсэн гол эрхлэх гэж. За ийм учраас бол ер нь энэ улсуудад хотын соёл байсан эсэх асуудал нэг одоо түүхийн археологийн нэг юм онцгой асуудал юм л да. За тэгэд ер нь одоо хэдийгээр монголчууд ба тэдний өвгдөц нүүдлийн энэ мал аж ахуйтан байсан боловч тодорхой хэмжээгээр хот суурныг байгуулж хотын соёлыг бүтээж ирсэн байгаа. За энэ одоо нэгдүгürt түүхийн сурвалж бичгийн мэдээ байна. За тухайлбал өмнөх хэлтгэлд Эдранга докторийн хэлтгэлээр гарсан хүннүү нараас тийм Монголын газар нутгт төр нүүдэлчдийн төр ус байгуулсан үеэс эхлээд тэр нийгмийн хөгжлийн зүй тогтлын дагуу юм хот суурнгууд бол бий болсон байна. Тэр ч байтугай одоо хаад ноёдын орд дүргөө за түүнийг дагсан улсын нийслэлийн чанартай ийм суурнгууд байгуулагдчихвэ. За энэ бол ямар нэг хэмжээгээр түүхийн тулгуур бичгүүдэд бол энэ талаар мэдээ баримт уламжилсан байдаг. За дараагийн хамгийн гол сурвалж нь үндсэндээ одоо археологийн судалгаа байгаа.
Тэгэхээр энэ дөр би нэг энэ слайдн дээр Монголын нэр төртөд хөдөөгийн перлөгөг онцлон дурдгасан. Тэр перлөгөг бол та бүхэн мэдэх бах. Түүхч, зохиолч, за тэгээд Монгол улсын ууган археологч юм хүн. За тэгээд Монголын эртний хот суурны судалгааг бол үндэслэсэн. Монголын эртний хот суурны судлалын эцэг гэж хэлж болох юм хүн. За перлөгөө 1948-49 онд энэ Монгол зөвлөлтийн хамтарсан экспедиц Монголын эртний нийслэл хар урам хотыг малтахад Монголын талаас энэ маллах судалгааг бол удирдах ажиллаж байсан. Түүнээс хойш 1950-ад оны үеэс эхлээд Монгол орны маш олон газар энэ ялангуяа эртний хот суурныг одоо хайж сурвалжлах, анхны жижиг маллах хийж онцгийг тодорхойлох зүйлийг бол бие дааж хийж байсан. Тэгээд хамгийн гайхамшигтай нь бол одоогийн орчин үеийн шинжлэх ухаан технологи хөгжсөн үед харахад перлөгөө тэр үед тогтоож ирсэн он цагийн баримжаа бол ихэнх нь зөв зөвтэй тогтоосон гэдэг. Үүгээр үнэхээр ийм авьяастай зүн бэлэгтэй ийм эрдэмтэн байжээ гэдэг нь харагдаж байна. За 1961 онд энэ Монголын эрт дунд дуугийн хот суурны товчон гэдэг перлөгөө нэгэн сэдвүүд бүтээл хэвлэгдэж гарсан. Энэ бүтээл бол одоо ч гэсэн ач холбогдлоо алдаагүй ийм одоо гайхалтай бүтээлүүд. За тэгэхээр ер нь эрт дунд үеийн гэдэг маань бол Монголын газар шорон дор байсан нүүдэлчдийн анхны төр тус хүнээс ахуулаад Манжчин улсын үе хүртэл за энд бол 300 гаруй хот суурин дэжээ гэдэг тодорхойлж байсан. За тэгэд энэ цагаас хойш бол Монголын үе үеийн эрдэмтэн судлаачдын хотыг судлах талаар бол анхаарч ирсэн. За тэгэд энэ жил болгоны хайгуул судалгаагаар энэ хотын үлдэгдэл хэрэм бэхлэлтүүдийн тоо бол нэмэгдсээр байгаа юм аа. За тэгэхээр миний илтгэлээр бол энэ дотроос би жинхэнэ хот гэдэг утгаараа нүүдэлчдийн байгуулсан энэ суурингуудаас олон улсын хэмжээнд алдаршсан хоёр хотын талаар ярив. За энэ бол хоёулаа орхны хөндөд байрладаг. За эхний хот бол Уугрын нийслэл Ордуу гэдэг. Нутгийнхан бол Хар балгас гэж нэрлэдэг. Хангай аймгийн хотон сумын нутаг. Энэ бол 2007 онд Монгол Германы хамтарсан орхон экспедиц хийсэн зураг байна. За энэ бол одоо Airborne Laser Scan гэдэг аргаар хийсэн зураг байгаа юм. Энэ судалгаанд бол Германы археологийн хөрөлөн, за шинжлэх ухааны академи, за Монгол Улсын их сургууль хамтарч ажилладаг. За энэ судалгаагаар хар балгас бол зөвхөн энэ барилга байгууламжийн хэмжээ нь бол дор хаяж 42 квадрат километр болбоо гэжсэн асар том хот байгаа харагдсан. За энд бол энэ хүчрхэг хэрмээр одоо хамгаалагдсан хааны орд буюу засаг захиргааны хэсэг, за Уугрын хаадын шашин хүлээн авсан тухай 3 хэлээр хөшөө бичээстэй, за энэ сүм хийдийн дүүрэг, за тэгээд хотын энэ өргөн чөлөө, замууд, тусгай хэрмээр хүрээлэгдсэн одоо хүн амын сууж байсан энэ сууцны хэсэг, за энэ олон ойролцоо болоод ирэхээр зэрэг энд бол янз бүрийн одоо үйлдвэрлэлийн үйл ажиллагаа, гар үйлдвэрчдийн сууж байсан хороолол, за худалдааны зах талбай, газар тариалан, за тэрчлэн одоо яг утга зориулт нь бас сайн мэдэгдэхгүй ийм олон байгууламжууд байна. Тэгэхээр энэ бүхнээс харахад бол энэ бол хот гэдэг бүхэл бүтэн нэг организм тийм үү? Бодомж талбай, за тэгээд энэ хотын хүн амын хүнсний, усны хэрэгцээг хангаж байсан харуул хамгаалалт, тэгэл энэ ойролцоо байгаа бол энэ ер нь эргэн тойрны нэлээд олон километр газрыг хамрахад бол энд бол хотоогоо хамааралтай ийм суурин байгууллагууд байдаг. Энд бол
хараат шивэтгэж нэрлсэн ийм харуулын цамхаг маягтай газруудаас гараад жижиг ийм суурин. Тухайлбал энэ худалдааны зам юм уу? Өртөө замыг дайрч өнгөрч ирсэн жижиг суурангууд байж гисэн байна. За тэгээд хар болгос бол энэ уугрын эзэн түүрний нийслэл байсан. Тухайн үед бол уугрууд хөрш 5 улстай ашигтай хэлцээрээ хийж нэгэн холбоотон байсан. За түүнээс гадна Дундад Азийн согд худалдаачид болоод за шашин соёлыг энэ баруун зүгээс хүлээн авахд бол энэ баруун зүгийн улс түмэнтэй өргөн харилцаатай байж торгоны замууд бол их олцчихсон. Энэ байдал нь бол энэ архитектурын байдлаас бол харагддаг. 2009 оноос эхлээд уугрын хар болгосонд Монгол Германы үндэсний экспресс матлах судалгаа хийж бас олон чухал үр дүнд хүрээд байгаа. За эндээс харахад урд нь бол хүмүүс болдог тийм ээ. Нүүдэлчд бол хотын соёл нүүдэлчд их биш учраас тэд нар бол аль нэг хүмүүсийг авчраад жишээлбэл хятадуудыг юм уу баруун зүгийн улсуудыг авчраад байшин барилга байгуулсан. Ер нь зарим элементүүдийг бол шууд копи хийж авсан. Ийм үзэл баримтлал байдаг. Ер нь одоо ялангуяа өрнөдийн зарим хүмүүс бол тэгж бичдэг л дээ. Тэгэхээр яг одоо батлах судалгаагаар гарч байгаа баримтууд бол энийг бас үүсгэж. За эндээс гадаад харь орноос авсан зүйл байх боловч энэ бүхнийг яг нүүдэлчдийн өөрсдийн уламжлал өөрсдийн ертөнцийг үүсгэх хүсэлтэд тохируулж шингээж авсан юм тал харагддаг байнамаа. За ер нь одоо 2000-ын 9 он хүртэл бидний энэ явуулсан судалгаагаар бид нар одоо уугрын хар болгосон барилгын бүтэц зохион байгуулалт за архитектурын талаар бас нэлээд зүйлийг мэдж авсан. За эндээс нэг онцлог олтор бол 2018 онд бид нар 3 жил дараалж малтсан талхаа үр дүн үүссэн энэ ордон хотыг илрүүлж олсон байгаа. За энэ бол маш нямбар хийсэн. Яралт хүрэхэд бол юм устгаа дотор унсан энэ хотыг аваад үзэхэд л одоо тэр үеийн хүмүүс тийм ээ одоо 1300 гаруй жил байсан хүмүүс ямар юм одоо барилга архитектурын нарийн мэдлэгтэй байж вэ гэдэг нь бол шууд нүдний өмнө харагдаж байна. За дараагийн үний ярих гол сэдэв бол Монголын эзэн түүрний нийслэл хар хором бот. Тэгэхээр хар хором бот маань мөн орхны хөндөд байдаг. За 1220 онд Чингис хаан амьд сүрэн байхдаа орхны хөндийн энэ газар улсын нийслэл байгуулахаар товлсон. За тэгээд яагаад заавал орхны хөндөд эзэн түүрний нийслэл байх ёстой вэ? Өөр хүмүүн гүрнээс эхэлсэн үүдэлчдийн уламжлал байна. Ер нь бол орхны хөндий энэ орхон тамирын сав бол нүүдэлчдийн бүх цаг үеийн нүүдэлчдийн ариун дагшин газар гэж үздэг байсан. За энэ бол ялангуяа одоо эхний түрэг уугрын гэрэл төгшөө тийм ээ нүүдэлчдийн өөрсдийнх нь бичиг үсгээр сэлж үлдээсэн түүхэн дээр бол харагдаж байна. Энэ хангаан нурмын энэ газрыг өтгөн гэж нэрлэж байсан. Тэгээд энэ уламжлалын тоо бол нийслэл хот байгуулсан. За тэгвэл хар хормтын нэг онцлог бол дэлхийг эзэлсэн ийм эзэн түүрний нийслэлээс учраас за энэ дөр бол их олон соёлын элементүүдийг агуулсан. За тэгээд ер нь бол хотын хэмжээ бол за энэ Эрдэнэзуу хэд хэрэм харагдаж байна. За энэ хойноо бол яг хэрмээр хүрээлэгдсэн хэмжээ нь бол 1.6 км. Хэмжээний хувьд бол хар болгостой харьцуулбал маш жижиг. Гэхдээ энэ хотын ойролцоо ялангуяа энэ
бурхан энэ бурхнаа уруудаад тийм ээ. За энэ жижиг голуудын цутгал газраар маш олон юм жижиг суургууд. Тэгэхээр энэ нь бол Монголын хаад энэс дотор хүн амыг нэг дор шавуулдуулахгүй бас одоогийнхоор бол энэ дагуул хотуудыг байгуулах эцтэй бол хийжсэн. За тэгээ нүүдэлчдийн хаад язгууртнууд бол яг нэг газараа бол байнга бас суугаад байдгүй. Удирдлын чанартайгаар энэ өвөл зуны хавар намрын ордуудад биелжлэнс хэлгэж буудаг байсан байгаа. За энэ бол бас л өмнөх үеийн уламжлалыг дааж ирсэн юм хэрэг байна. За тэгээд энэ талаар бол суралж бичихт олон мэдээнүүд харагддаг. За хар хором хот бол ер нь Монголд байгаа энэ эртний хот суургуудаас хамгийн одоо хэрцангуй сайн судлагдсан юм хот юм. Гэхдээ яг энэ хотын хэмжээ дамжаа яг матлах судалгаа бүрэн төгс хийсэн газруудыг харьцуулж үзэх юм бол дөнгөж ихтлийн чанартай гэж бас хэлж болох юм. За хотод байсан хамгийн алдартай зүйл бол энэ 1254 онд орон төрсөн Францын жуулч Рубрукийн тэмдэглэл бичсэн мөнгөн мод байгаа. Парисын дархан Гийом Буше мөнх хаан зориулж оруулж бүтээсэн. За тэгээд одоо хийсэн судалгаагаар бол бид нэр энэ хар оронд байсан хааны ордныг бол илрүүлэн олж чадаагүй. Гэхдээ одоо энэ 90-50 бол үргэлжилсээр байгаа. Одоогор бидний хийгээд байгаа зүйл бол энэ Монгол Германы хар хорон экспедиц, за Германы археологийн хөрөлөн бол боллож олон жилийн доктортой судлаар бол хар хоронд явуулсны үр дүнд энэ 13 дугаар зууны бурхны шашны их сүмийн үлдэгдлийг илрүүлж олсон. За энэ хар хорон хотын тойрон дээр одоо нэг том чулуун яс мэлхий байдаг. Энэ чулуун яс мэлхий бол нэг гэр төшөөний суурь юм. Энэ хөшөөг 1346 онд Тоон Төмөр хааны зорилгоор тусгаж тэгээд нэг аврах том сүмийг одоо засварлсан үүд явдал зурвал бичсэн байгаа. За энэ нь бол эргэн тойрон 7 жангийн хэмжээтэй 5 давхар 300 чи буюу одоогийнхоор 90 м өндөр юм сүм байсан байгаа. Сүмийг байгуулах ажлыг бол мөнх хааны үед буюу 1256 онд төгсгсөн. За энэ сүмийн үлдэгдлийг бол үндсэндээ одоо бид илрүүлж олоод байгаа. Эндээс бол энэ байрлал бол анханасаа бурхны шашны сүмийн зорилтоор баригдсан. Тэгээд илэрч гарсан алдрууд нь хүртэл тэр чигээрээ 13 дугаар зууны ихэнх үед холбогдох энэ эд бүлгийн зүйлүүд байсан. За бид нэр сүмийн суурийг дэлдэхэд одоо шүмшгэлж тавьсан энэ шүмшгийг хүртэл илрүүлж болсон. За одоо бол Үүрэнгийн аймгийн хар хорон суманд хар хорон музей байгуулагдсан байгаа. Японы засгийн газрын туслахуй тусламжийн хүрээнд байгуулагдаад 10 жил болж байна. Тэгээд энэ хар хорон судлал ер нь орхны хөндөд явагдаж байгаа шинжлэх ухааны бүх археологийн судалгааны үр дүнг олон нийтэд тийм ээ гадаад дотоодын тойрон аялагч бүрх ажилд бол энэ музей үр гүйцэтгэж байгаа. За тэгээд одоо бол ер нь археологийн судалгааны үр дүнг олон түмэнд үзүүлэх аялал жуулчлалын бүтээгдэхүүн бол асуудал одоо нэг чухал байгаа. За энэ чиглэлээр манай Монгол Германы хамтарсан экспедицээс хийсэн нэг том ажил бол энэ бурхны шашны их сүмийн үзмэрийг хамгаалахын зэрэгцээ хүмүүст үзүүлэх ийм ил үзмэр бүтээх хөтөлбөр байгуулалтын төслийг 2013-аас 14 онд хэрэгжүүлсэн. Тэгээд Монгол улсад бол хүлээлт өгсөн байгаа. За одоо энэ байгаа байдал бол энэ харагдаж байна. Тэгэхээр энэ бол тэр 90 м өндөр том сүмийн суурь гэсэн үг л дээ. Ер нь 3 м өндөр юм суурь байсан. За гадна талын нь бол фосфор өнгөссөн. За гурван талдаа гардах шаттай. Дээр нь гарахад тэр сүмийн багна тийм ээ одоо тэр талбай хэмжээ ямар байсан тэр байдал бол харагдахаар
За тэгээд ойр орчинд нь мэдээллийн самрыг байрлуулад ийм ажлууд байгаа. За түүний зэрэгцээ энэ Эрдэнэзуугийн 108 сурахтай хэрмийн доор бол энэ хуучин 13 дугаар зууны үеийн хэрэн байгааг илрүүлсэн. За тэгээд магадгүй тэр Монголын хаадын ордон бол энэ Эрдэнэзуугийн доор байна гэж тийм ээ. Түрүү Идэрханга доктор илтгэлд орлоо. Нуур бол Монгол хотын гол шинжээ гэж. За би 1995 онд энэ талаар нэг өгүүл өчөж байсан. Монголчуудын хот байгуулалтын хотын хоёр шинж гэж тийм. Тэгэхээр нуур бол өнөхөр чухал юм байл л дээ. Энэ нэг эртний зураг дээр энэ орхон голоос энэ сувгаар ус татаад энэ Эрдэнэзуугийн Навтасааны өргөө тийм ээ. Энэ урт бол хиймэл нуур байгуулжсэн ийм зургууд байдаг л та. Тэгэхээр энэ 1586 онд Эрдэнэзуу хэдийг байгуулах цоошин газар бариагүй. Урд нь хаад ноёдын сууж ирсэн газар барилаа гэдэг Монголын бүхэн сурвалж бичүүд бичсэн бол үнний ортой байгаамаа. Тэгээд энийг бол цааш судалж шинжлэх юм одоо судалгааны ажил бол үлэгдэж байгаа. За дараа нэг зүйл бол бид нар хотын төв хэсэгт бодлого хийсэн. За энд бол үндсэндээ энд бол хотын гудамжны нэг хэсэг ба чулууд өвссөн юм гудамж байсан. Ер нь бол хар хором хот бол маш нарийн төлөвлөж зохион байгуулсан хот байсан бол тэрхэн хэсэг газраас бол харагдаж байгаа. Тэгээд энэ гудамж чулууд өвссөн гудамж илэрсэн газраас 100 метрийн зайтай газар малтахад бол яг ийм зохион байгуулалт бас гарч байгаа. Тэгэхээр яг гудамжны хэсэг бол үндсэндээ чулууд өвссөн. За тэгээд хоёр талаараа бас бороо цас ороход ус нь ингээд зайлшдаг ус зайлуулах системтэй байсан. За тэгэхээр энэ гудамжны хоёр талаар бол гар урчууд, худалдаачдын одоо сууж байсан байшин, дэлгүүр мохлогууд байсан. За энд зарим болдурууд байна. Жишээлбэл алтан гүүрийг хийжсэн. Яг энэ алтан бугуйчийг хийжсэн хэв нь одоо илэрч гарсан. За тэгээд худалдаачдын одоо хэрэгжилж байсан янз бүрийн зоос, уран дархны газрын хэрэгжилсэн түш. За тэгээд бас импортын арга бүтээгдэхүүнүүд тийм ээ. Хятад, за дундад Аз, баруун зүгээс гаралтай юм олон тооны однууд бол гарч ирсэн. За дараагийн нэг хэсэг бол энэ барилга хот байгуулалтыг барих явцад бол энэ дотооддоо монголчууд материалаа хийж өгсөн юм а гэдэг нэг баталгаа байна. За ер нь орхны ойролцоо газараас бол боржин чулуу авч байсан газрууд их олддог. Түүнээс гадна энэ орхны ойролцоо за хар хором хотын туурын төр згсэн юм шавар барилгын чимэглэл шатааж ирсэн зуухнууд бол сайн хадгалагдсан үйлдвэрлэлүүд болсон. Тэгээд одоо бол энэ бүх зүйлүүд бол ингээд буцаагаад шороогоор нь дарчихсан байл та. Ер нь одоо Монгол улсын чадaltaй за бас түүх соёлтой ингээд анхаарад явах юм бол энийг хүмүүст үзүүлэх юм, үзүүр болох юм бүрэн боломжтой. Буцааж онгоолгоод тэр нь одоо хамгаалтын барилга байгууламж бариад арчилж хамгаалах зардал тэр асуудлыг шийдэх юм бол биднэрт тус тийм ээ археологийн судалгааг аль жуулчлалын бүтээгдэхүүн болох эргээд шинжлэх ухааны улс орныхоо эдийн засагтай холбох тийм ээ ийм боломжууд бол байна. За тэгээд үндсэндээ ингээд илтгэлээ ингээд дуусгая. За анхаарал тавьсан баярлалаа. За Эрдэнэт докторт маш их баярлалаа. Хаард хотын илтгэл бас маш их сонирхолтой байлаа. За зарим илтгэлийн явцад дуу бас жоохон тасалтаад байгаа гэсэн санал бас ирсэн байна. За тэгээд итгэгчид маань дараагийн асуулт хариултын цаг байгаа юу гэж мэдээж байгаа. Тэгээд итгэлээ дараагийн илтгэл Орч баяр мэргэжилтний илтгэлийг одоо сонсъё. 18-аас 20 дугаар зууны ихэнх үеийн богдын хүрээ гэдэг илтгэл байгаа. Тэгээд Орч баяр маань Улаанбаатар хотын музейн эзэм шинжилгээний ажилтан түүх мэргэжилтэй хүн байгаа. Та бүхэн бас UB comedy сувгаар
тавьсан маш сонирхолтой хүрээний одоо презентацийг нь бас санаж байгаа болов маш их гоё мэдээлэл олж авсан. За тэгээд баярыгаа хайцлаа үрж байна. За сайн байцгаана уу? Та бүхэндээ бүгдний өрөө мэдээ. За 18-аас 20 дугаар зууны их үеийн богдын хүрээ гэдэг бүх явдлын талаар хэлцүүлэх гэж бодож байна. За тэгээд хэд эмшин агуулгын хүрээнд бол энэ хэлцүүлэг бэлтгэсэн байгаа. За нэгдүгээр нь Улаанбаатар хотын түүх үйлчлэгийн талаар сэрүүлж өгч байна. За ер нь Улаанбаатар хотын түүхийг бол өрөөний үе, хүрээний үе, нийслэл хүрээний үе, нийслэл Улаанбаатар хотыг, нийслэл Улаанбаатар хотын үе гэж ерөнхийд нь суугадаг. За бас өөр үйлчлэгүүд бас байгаа янз бүр бас Монгол улсын түүхтэй үйлдвэрсэн гэдэг. За үүнээс гадна бас Улаанбаатар хотын энэ түүхийг бол хот байгуулалтын хөгжлийнхэн хэв шинж онцлогоор нь бол богдын хүрээ социалист Улаанбаатар, социализмын дараах шинэ Улаанбаатар буюу өөрхөн хуучин хот, шинэ хот гэдгээр ингэж ялан үздэг байгаа. Өөрхөн богдын хүрээ гэдэг нь байгуулалтын шинээр хүч явах байсан байна. Социалист Улаанбаатар гэдэг нь байгуулсан байна. 90 оны дараа шинээр байгуулж байгаа капиталист Улаанбаатар байна гэсэн юм. За уучлаарай. Юу микрофонд жоохон ойртож ярихгүй бол хүмүүс За тэгээд ер нь богдын хүрээ гэж одоо юу вэ гэхээр нэгдүгээрт нь бол богдын хүрээг бол ер нь өргөөний хөгжлийн үе, хүрээний үе, нийслэл хүрээний үе гэсэн энэ гурыг бол ер нь богдын хүрээ буюу хуучин гэсэн хэсэгт бол хамааруулж одоо хэлж болно. За үүний дараа ер нь бол богдын хүрээ одоо хэмээх хуучин хот шашны хүрээ хийдэг бишгэлж бий болсон хөгжсөн юм хотыг бол хэлдэг. За тэгэхээр 18-аас 20 дугаар зууны эхэнд Монголын улс төр шашин соёл босол үзэл санааны өвний хэвтлийн хамгийн том төдийгүй одоо Монголын тухай юм бол хамгийн том хот нь бол энэ богдын хүрээ байсан. За тэгээд 1912 онд Богд хааны зарилгаар бол Монгол улсын нийслэл одоо хот өгсөн байгаа. За тэгээд 20 дугаар зууны ихэнх гэхэд бол за нийслэл хотод бол 50,000 гаруй хүн оршин суугчтай. За үүнээс 25,000 гаруй нь одоо лам өөр хүн бол бараг 70% нь ламнар байсан. За 20 орчим мянган хүн бол хятадууд, 14,000 гаруй бол энэ монголчууд харчууд. За тэгээд 6,000 гадныхан. За тэгээд 100 гаруй сүм хийдийн дугуйтай ийм одоо байсан. За тэгээд богдын хүрээний ер нь нэрүүдийг бол албан ёсны нэгж байгаа. Завсан дамбын хүрээ, хүрээ, нийслэл хүрээ гэсэн гурван нэр албан ёсны нэр гэж үздэг. За Завсан дамбын хүрээ гэдэг нэр бол ихэнхдээ бол одоо манжийн сурвалжуудад одоо манжийн зарилгуудад их байдаг. За албан бус буюу одоо ард нийтийн дунд бол монголчууд бол богдын хүрээ, дааг хүрээ гэж одоо нэрлэж ирсэн. За Орос болон өрнийхэн бол урга гэж одоо нэрлэж ирсэн. Энэ нь өргөө гэсэн үгийг бол одоо ингэж дурдлага байгаа. За хятад бол дааг хуулан гэж байгаа. За хуулан гэдэг нь бол бас хүрээ гэсэн үгийн бас юм хазаа юм дурдлага байгаа. За бас энэ дээр залуурлага хэлэхдээ номын хүрээ гэсэн нэр байдаг. Тэгэхээр номын хүрээ гэдэг нэр бол юу нь гэж нэрлэж байгаа гэдэг нь одоо болсон байгаа. За дараагийн болохоор их хүрээг бол байгуулсан юм асуудал байдаг. За тэгэхээр 1706 онд одоогийн Арангай аймгийн төвшрүүлэг сууны Эрдэнэ толгой хэмээх газар бол Ёво гэжээ гандан шатвлан буюу одоо Бацаахан хэмээх юм одоо дугныг зочин дугныг барьснаар их хүрээ одоо үнсэн гэж үздэг. За зарим судлаачид бол бас өөр одоо 1654 онд үнсэн ч одоо үздэг байгаа. За тэгэхээр одоо яг энэ зурган дээр байгаа энэ зураг бол одоо тэр Бацаахан одоо тэр хийдийг төрсөлсөн одоо юм Монгол загвартай. Энэ бол Занавзар анхын загварыг гаргасан гэж одоо үздэг. Ийм одоо Бацаахан одоо зочин дугуй байна. За үүний дараа бол их хүрээний одоо ер нь их хүрээний анхны одоо бүтэц бол хүрээний зохион байгуулалттай байсан. Тэгээ хүрээ одоо төлөвчтэй байсан гэсэн гэж болно. Тэгээ хүрээ төлөвлөлт гэж яг юу хэлээд байгаа юм бэ гэхээр энэ зохион байгуулалтын хэлбэр бол дөрвөн одоо юм үндсэн шинжтэй байдаг. Нэгдүгээрт нь бол юм тусаарсан орон зай үүсгдэг дугуй хүрээсэн хэлбэртэй. За энэ орон зай одоо богдын хүрээг тойрцуулсан ламнар, за нарын гэр сууц, түүний зохион байгуулалтаар энэ орон зайг бол бий болгодог. Хоёрдугаарт нь бол төв дунд нь богдын ордон байрладаг. За гуравдугаарт нь бол богдын өмнөх орон зай бол юм задгаа юм талбайтай байгаа. За тэгээд дөрөвдүгээрт нь бол юм урагшаа харсан юм одоо байралтай байдаг. За энийг илүү одоо тодорхой үзүүлэх үеийн зурган дээр бол маш тодорхой байгаа. За эхний энэ зураг бол яг тэр
хүрээ буюу энэ одоо дугуй хэлбэртэй, дуугүй хэлбэртэй гэдгийг харуулж байна. Хоёрдугаарт нь бол тэр одоо дуугүй хэлбэрийн одоо хүрээний яг гол нь бол бүгдийн одоо шар ордон буюу ордон байгаа. За тэгээд ордны одоо өвдөлт нь ийм задгаа талбай байдаг. Энийг бол богдын хичээлээ, богдын чөлөөч гэж танигддаг. За тэгээд бид нэр бүгдээр угшаага харсан байрталтай. Тэгэхээр энэ өөрөөр хэлбэл хүрээний төлөвлөлт бол Монголын сүм хийдийн бас нэг зохион байгуулалтын хэлбэр төлөвлөлт байсан. Монгол нийтдээ 700 гаруй байршлыг сүм хийд байснаас тэрний 160 гаруй хүрээ зохион байгуулалттай байсан гэж хэлж байна. За тэгээд Улаанбаатар хотын хувьд бол яг энэ богдын хүрээний зохион байгуулалтын хэлбэрийн төлөвлөлт нь бол орчин үеийн хот төлөвлөлт бас туссан юм онцлогтой байгаа. За өөрөөр хэлэх юм бол хэдийгээр одоо богдын хуучин хотоо буулгасан ч гэсэн социалист одоо шинэ хотыг байгуулахдаа энэ Бахтойруу гэдгийг байгуулсан. Бахтойруу байгуулахдаа яг энэ одоо хүрээний зохион байгуулалтын хэлбэрийг орчин үеийн одоо энэ хот төлөвлөлтийн оруулж ингэж одоо хийсэн байгаа. За дараа нь болохоор ер нь бол нүүдэх хот хүрээний одоо нүүдлийн асуудал байдаг. За энэ бол бас их юм сонирхолтой юм асуудал. За тэгээд яг өнөөдөр бол ер нь их хүрээ бол ер нь бол одоо хот мөн үү? За нэгдүгээр хоёрдугаар хизээ хот болсон бэ гэдэг юм асуудал одоо гарч ирдэг байгаа. За тэгээд ер нь бол их хүрээ бол нийтдээ нэг 20 гаруй удаа бол одоо ингэж нүүсэн. За ихэнхдээ бол одоо Орос хятадыг холбосон цайны зам дагуу одоо нүүсэн байдаг. За хүрээ бол 26, 28, 29 удаа нүүсэн гэж судлаачид үздэг. За сүүлийн үед бол 21 эсвэл 23 удаа нүүсэн байна гэж маш их тодорхой болсон судалгаанууд бол хийгдэж байгаа. За тэгээд нүүдлийн үндсэн шалтгаанууд одоо нутаг сэлгэх, за манжин хаанаас одоо ийшээ нүүр, за богдын бие өвдсөн, за эсвэл одоо богд одоо нас орсон ч юм уу тэр тохиолдолд богдын одоо энэ богдод бол үлцээ бус байна гэдэг хүрээ бол нүүдэлтэй байсан байна л да. За дараа нь болохоор ер нь хүрээ хизээ хот болсон бэ гэдэг ийм асуудал байгаа. За энэ бол ер нь бол социализм үеэс эхлээд бол 1978 онд их хүрээ суурьснаар бол хот болсон гэж үздэг болсон. За гэвч сүүлийн үеийн одоо судалгаагаар 1978 оноос өмнө одоо хүрээ нүүж байх явцдаа бол хотын хэв шинжтэй одоо байсан байна гэдэг батлах одоо баримтууд бол одоо олдож байна. За тухайлх юм бол урбан орон зай буюу хашаа гудамж гэдэг ийм ойлголтоор яг энэ хүрээг судлах юм бол ер нь бол 18 дугаар зууны дунд үед бол их хүрээ буюу богдын хүрээ бол ер нь хот гэсэн шинжтэй болчихсон байсан байна гэдэг бол архивын баримт болон одоо хүрээний Монгол зургуудаас бол харж байна. За тухайлх юм бол 1763 онд хүрээнд бол хашаа бол хэдийний одоо бий болчихсон. За тэгээ хүрээний хашаа, хорооны хашаа гэсэн одоо бэлгүүд хүртэл бий болсон байгаа. Тэгэхээр хашаа үүснэ гэдэг бол яг үгээр ийм өөрөө хашаа бол өөрөө яг үгээр ийм гудамжийг бол одоо ингэж бий болгочихж байгаа маа. Тэгэхээр энэ бол яг үгээр ийм урбан хашаа гудамж гэдэг бол урбан орон зай бол ийм хэмээн салшгүй гэсэн байна маа. Тийм учраас бол энэ 18 дугаар зууны дунд үед бол одоо хүрээ бол хизээ одоо энэ бол хотын хэв шинжтэй болсон байна гэж бодож байна. За дээр нь болохоор энэ одоо яг үзүүлж байгаа энэ зураг бол одоогийн лахас байдаг, төвдийн лахас байдаг, Батаалын ордны 5 давхрт байдаг ийм зураг байгаа. Ингээд энийг бол Монгол зураач урсан гэж үздэг. Одоо тэгээд нэг яг тэгж судлаачд бол байна гэж үздэг. За 18 дугаар зууны одоо төгсгөл 19 дугаар зууны хүн үед зурагдсан зураг байна гэдэг. Одоо хүмүүс судалгааны чимээр эргэлтэнд орж байгаа юм зураг байна. За тэгээд энэ бол 18 дугаар зууны дундууд буюу хүрээний нүүдлийн үед бол хүрээнд хашаа үзсэн гэж үзэж болохоор байна. За дээр нь эндээс бас нэг сонирхолтой дүгнэлт бол 18 дугаар зууны дунд өнөөгийн гэр хорооллын анхны хашаа гэр гэсэн бүтэц хүрээнд бий болсон байна. За мөн 18 дугаар зууны дунд үед үүссэн хашаа гэр гэсэн одоо гэр хорооллын анхны бүтэц 19 дугаар зууны ихэнх үед бол хашаа гэр байшин гэсэн одоо бүтцтэй болж байна гэж хэлбэрсэн байна гэж үзэж болохоор байна. За мөн одоо их хүрээ бол ингэж нүүдэг хот байжээ гэж энэ судалж байна. За дараагийн 2 дахь баримт бол их хүрээний нүүдлийн одоо нэг удаагийн зардал байгаа. Энэ зардал бол одоогийн Хүү мандал буюу одоогийн Төв аймгийн одоо Хүү нуур гэж байгаа. Одоо энэ Хүүтлоо хоохон байдаг. За тэгээ мандал гэдэг ийм мандал гэдэг нь одоо Төв аймгийн Батцүмбэр сумын зүйдэл байдаг мандал толгой билж байгаа. Тэр одоо хоорондын нутгийг бэлчээрийг бол Хүү мандал гэж нэрлэдэг байсан. За эндээс бол наашаага 1978 онд бол энэ дөрөв уулын дүнд нүүртэй шавнарт ног бусын
зардал байгаа. Энэ дээр бас сэвэгц яг 30,000 гаруй, хэмээ 20,000 гаруй, өхөр 178,000 гаруй, за ачигч хүн 900, мотос дархан хүч, түргийн дархан 15 гэх тус бүр 2 сарын үнэтэй гэсэн юм архивын хөтөлшгүй юм баримт байгаа. Тэгэхээр эндээс юуг одоо дүгнжлэхээр юм гэхээр хүрээний нүүдэл бол одоо нэлээд том хэмжээний бас нүүдэл болдог байсан байна. Хэдхэн гэрч юм уу хашаа байшин нүүдийг одоо асуудал биш байсан байна. За одоо 20,000 тэмээ гэдэг зөв орчин үеийн байдлаар 20,000 ачааны машин, за 178,000 өхөр гэдгийг бол 178,000 портергээд аваад үзэхэд за энэ бол одоо астар их тоо гарна. Тэгэхээр энэ бол хотын хэмжээнд байсан байна гэдэг энэ баримтаас ч ингэж бас харагдаж байна. За дараагийн асуудал бол хүрээ одоо шашин худалдаа улс төрийн одоо төвчсөн асуудал байгаа. За шашны одоо төв хизээ болсон бэ гэхээр энэ бол 18 дугаар зууны дунд үед бол хүрээ шашны төв болсон гэж үздэг. За яагаад тэгэхээр 1706 онд бол тэр Эрдэнэт толгойд бол зөвчн дугныг байгуулж за тэгснээрээ бол одоо хүрээний төв захиргаа нийлээд тийм ихэж өргөцсөн байдаг. Энэ нь байгуулагдсан байсан. За тэгээд 1740 оноос буюу 20 дугаар Жавсан дааны үеэс эхлээд хүрээнд анхны одоо шашны сургуулиуд байгуулагдаа. Тэгээд 20 дугаар зууны ихэнх хэд бол ер нь хүрээнд 12 ийм бацсан одоо сургууль бол бий болсон. За тэгээд ер нь бол одоо Монголын одоо хүрээ бол Монголын шашны төв болсон гэж үзэж байгаа тэр гол үндэслүүд одоо түүхэн нөхцлүүд нь за байнга богд бол өөрөө байнгын суух газар нь гэсэн. За зогчны үйлээс албан тушаалууд бол нэгдсэн. За дээр нь сургалт босрлын төв болсон буюу одоо Монголын одоо тал бүрийн одоо шавнар одоо энэ дээр суралцах болсон. За тэгээд шавнарын тоо бол ингэснээр нэмэгдсэн. За тэгээд ер нь бол ихтгэл үнэмшлийн маш том төв болсон. За тэгээд хүрээнд л одоо очих юм бол тухайн одоо жилийн ч юм уу те тухайн насндаа ингээд нэг том үйл хэрэг бүтээлээ гэж бас тоод үздэг байсан. За сүм видеод бол олноор одоо нэмэгдсэн. За ингээд энэ аймагуд бас нэмэгдсэн байгаа. За энэ үед бас Эрд Охон гэдэг маш юм сонирхолтой болсон юм. Тэр Жавсан дааны институтцэд хүрээнд бас нэг юм үйл ажиллагаа бий болсон. Энэ хүрээний энэ одоо 30 аймаг бол бусад одоо аймаг шүү сүм хийдүүдтэй юм. Одоо орчин үеэр шипийн харилцаа ингэж тогтоож Монголын ерөөсөө бүх аймаг одоо хошуу сүм хийдүүдтэй бол 30 аймаг бүгднтэй ийм одоо Эрд Охонтой юм байсан байна. Энэ нь бол одоо хит хит ач холбогдолтой байсан. Нэгдүгээрт нь бол за энэ бол одоо нэгдүгээрт нь одоо тухайн одоо хошуу буюу сүм хийдээс хүрээ хийдэг нэрийг одоо сургах. За нөгөө талаасаа аймагуд бол тэр хүрээ юунаас хошуу болон сүм хийдүүдээс эргээд эдийн засгийн хувьд бас юм дэмжлэг авах юм баталтай юм байсан байна. Хөшүүргүүртэй байсан байна. За худалдааны төв болсон энэ асуудал нь бол ер нь хүрээний нүүдэлтэй бас их юм холбоотой. 1725-аас 28 оны хооронд бол Манчжийн улс Оросын хооронд бол ийм уурын гэрээ байгуулагдсан. Энэ гэрээгээр бол ер нь нэлээд таатай юм хүрээнд бол худалдаа үүсгэх юм тогтмол одоо худалдаа үүсгэх таатай одоо юм нөхцөл бол бүрдсэн байдаг. За ингээд ер нь бол 1720 оноос 30 оноос эхлээд хүрээ бол цайны цаам дагуу ингэж нүүдэлж эхэлсэн байдаг. За ингээд 18 дугаар зууны ихэнх үед бол хүрээнд хятадын худалдаачд бол ингэж тогтмол худалдаа одоо хийж эхэлдэг. Ингээд худалдаачдын хувьд суурин үүссэн байгаа. За тэгээ 18 дугаар зууны дунд үед бол хүрээ бол Монгол орондох Монгол хятадын худалдааны одоо том юм төв болсон. За мөн хүрээнд хятад худалдаачдын одоо 8 хот за 10 хожим бол 19 дугаар зууны ихэнх бол баруун зүүн давнуурсан гэдэг юм худалдааны том хэсгүүд оршин хятадуудын суух газрууд болсон гэж үзсэн. За 1861 онд Оросын консул сайд хүрээнд ирж суугсноор хүрээдэг Оросын худалдаа нэлээд өргөцсөн байдаг. За 1915 оны одоо байдлаар бол хүрээнд үйлдвэрийн үйлдвэрлэлийн газар 464, за үүнээс бол пүүстэй нь 120, пүүсгүй 344, за бүх ажиллагчид бол 953, за ийм одоо байсан байна. За улс төрийн төв болсон нь бол за 1758 онд бол Улаастайн одоо Манчжайдын төлөөний амбан бол их хүрээнд одоо тогтмол суух болсноор ихсэн. За ингээд 1786 онд бол за хүрээнд бол одоо Манж амбан халахын хүчтэй тансцсан хааны хэргийг одоо эхлэх болсноор Улаастайн амбанд бол хамаарч болсон. Ингэснээр бол хүрээ бол хүчтэй тансцсан хаан гэдэг бол улс төрийн одоо төв болсон. За 1911 онд тусгаар техникаас сэргээснээр нийслэл хүрээ бол Угтаанд Монгол улсын одоо
бусдыг ингэж томоохон хөдөлгөж гэсэн гэдэг юм аа. За хүрээний одоо бүтэц зохион байгуулалтын хувьд бол за хүн амынхаа одоо бүтцийн хувьд за ламнар бол зүүн хүрээ гандан цуудаг байсан. За лам биш монголчууд уу харчууд гэж байгаа. Харчуудыг бол дотор нь хүрээний харчууд одоо хорооны харчууд, майманы харчууд гэж гурван хэсэг бодлоотой байсан. За мөн дам даржаагийн харчууд, дарчин хорлын харчууд гэж бас суудаг байсан. За хятад худалдаачид бас байгаа. За энэ бол 8 баруун зүүн дамнуурчин суудаг байсан. Орос иргэд бол консулын зэнзэл суудаг байсан. Төвдүүд бас байсан. Төв хороо гэж байсан. За ус одоо Жавсан дамбын одоо суух тусгай мэдбэр газартай байсан. Энэ бол Эмнэлгийн сургуулийн нутаг гэх туул дунд олон хоорондох нутаг дэвсгэр бол хэлдэг байсан. За мөн Барь гангийн хороо, Бүрээдийн хороо, Американ дэнцтэй гэсэн газрууд байсан. За хүрээний ерөн бүтцийг бол ингэ схемээр авч үзэх юм бол зүүн хүрээ ингээ 38. Хүрээнд бол Богдын хүрээ бол 2 хүрээтэй байсан. Зүүн хүрээ 38, нэг нь бол гандан хүрээ буюу одоо баруун хүрээ гэж нэг нэрлэдэг байсан. За гол захиргаа нь бол зүүн хүрээнд дутаа байдаг байсан. За дараа нь болохоор сая дээр 8 хот. За энэ зүүн дамнуурчин Гятдын одоо 9 гудамжийн баруун дамнуурчин зүүн өмнөд хороо, баруун өмнөд хороо гэсэн хэсгүүд байгаа. Тэгээ эндээс нэг одоо хүрээний энэ одоо бүтэц зохион байгуулалтын нэрүүдээс ажиглаж байгаа бас нэг зүйл юу вэ гэхээр одоо хүрээний зарим одоо нэрүүд бол яг энэ Богдын одоо хууч яг үндсэн бүтэц буюу зүүн хүрээтэй салшгүй холбоотой байдаг. Тухайлх юм бол зүүн өмнөд хороо гэдэг энэ нэр бол ерөөсө Богдын энэ хүрээний зүүн өмнөд байгаа гэдгийг шууд илэрхийлж байгаа. Баруун өмнөд хороо гэдэг бол Богдын энэ одоо хүрээний баруун өмнөд байгаа гэдгийг илэрхийлж байгаа. За мөн зүүн дамнуурчин гэдэг нь зүүн талд, баруун дамнуурчин гэдэг баруун дамнуурчин гэдэг. Өөрөөр хэлбэл энэ бол анхны одоо хүрээний бүтэц байсан байна гэдгийг илэрхийлж байгаа. Үндсэн одоо томоохон бүтэц байсан хэлж байгаа. За дээрэс нь бас нэг сонирхолтой зүйл юу вэ гэхээр тухайн үеийн одоо нийгмийн тийм сэтгэл зүйн эсвэл нийгмийн томоохон бас нэг үзэл юм да тийм байсан. Тэр юу вэ гэхээр Богдын салхин дээтэл одоо хүн суурьшруулахгүй юм эсвэл харь гаралтай шашинтай хүмүүс суурьшруулахгүй гэдэг томоохон үзэл байсан. Тэрний дагуу одоо яг 8 хот юм уу консулын дэмж эсвэл энэ зүүн дамнуурчин гэдэг бүгд ерөөсөөс Богдын одоо салхин дээтэл одоо салхин доотлолт нь гэж үүссэн байдаг. За тэгээд одоо заах болны хороонууд ч гэсэн тийм байдаг. За Хятадын 9 гудамж 19-р зууны одоо их үед бол энд одоо үүсээд за 1836 онд хүрээ бол эндээс шалтгаалаад одоогийн Цулгат яам гэж үүссэн байдаг. Буцаж 1855 онд эндээ өвчтөд суурьсан юм байдаг. За 1890-ад оны бас нэг хүрээний одоо Занасрын музейд хатлагддаг юм зураг байгаа. За энэ бол бас хүрээний бас юм сонирхолтой юм зургууд байдаг. За ингээд зүүн сэлж бол зүүн сэлж ингээд баруун сэлж бол байна гэж харагдчихэв. За түүнээс гадна 1910 одоо 10-ад оны дөрөвд үед одоо зурагдсан жүгдрийн одоо зурсан нийслэл хүрээ гэдэг юм зурган дээр хүрээний бол нэлээд бодтой юм одоо харуулж зурсан юм зураг байдаг. Тэгэхээр энэ үеийн бас Монгол зураг бас юм арга байсан. За дараа нь бол Богдын хүрээний хуучин газар нутаг ба 15-ны цагтаа гэсэн ойлголт байгаа. За тэгэхээр бол 1924 он хүртэл бол ер нь Богдын хүрээ өнөөг Улаанбаатар хотод өөрийн гэсэн газар нутаг байсан гэж хэлж болно. Өөрөөр хэлбэл Өчигдөрийн аймгийн Гарханчин аймгийн нутаг дэвсгэртэй байсан. За гэвч бас нэг юм сонирхолтой ойлголт нь бол 1868 онд хүрээний одоо газрыг шар ордны өмнө талаас 15 газар хэмжээ авч ингэж 3 одоо хуваасан байна. Тэгээ баруун өмнө зүг, баруун хойд зүг, зүүн урд зүг гэж 3 чиг болгож ингэж хуваасан. Тэгээд бол одоогийн тэр Богдхон уулчид одоо чиглэсэн энэ уртлын энэ одоо газрыг бол Шицэн аймгийн ерөнхийдөө энийг бол хариуцдаг. Хойдлын одоо хойд чигийг одоо газрыг бол Богдын одоо шав буюу одоо Шанзадва одоо хариуцдаг. За баруун талын баруун болон баруун өмнөдлийн газрыг бол Өчигдөрийн аймгийн ингэж хариуцдаг. За эндээсээ бол ингэж цагдаас болгож ингэж цагддаг байсан байна. Тэгээ Богдын шар ордноос яг тэр одоо энэ газрууд хэмжээг нь 15 газар буюу өөрөлдөл 8 км. Нэг газар бол одоо 576 буюу 0.5 км газар байгаа. Ингээд одоо 15-ын газрыг одоо ингээд цагдаа нар хамгаалдаг байсан учраас энэ бол 15-ны цагдаа гэдэг нь ойлголт бол бий болсон байна. Ингээд энэ бол зөвхөн хүрээний дээр бол 15-ны цагдаа гэсэн нэг юм гардаг юм аа. За дараа нь болохоор хүрээнд болдог байсан зарим баяр наадмууд байгаа. За тухайлх юм бол Найдэр иргэх,
цам харайх, даншиг наадам, 10 засгийн наадам, ууд хэлний наадам гэсэн одоо энэ баяр наадмууд болдог байсан. За энэ бол 1920-ад оны их үеийн одоо хүрээ майдэр гэж байгаа юм байна. Майдэр гэдэг зам байсан. За тэгээд майдрын намайг хараа гэдэг хилц хүртэл байдаг гарсан байсан. Одоо орчин үеийн болохоор одоо хамгийн гоё дээрээ тавьсан байна гэсэн санаа хэлж байгаа. За 1922 онд Project Windows Expedition бас авсан юм зураг байна. За тэгээд ер нь богдын хүрээ хэмээх нь хуучин автаас хадгалагдсан одоо ямар дурсгалууд үлдсэн юм бэ гэж байгаа. За тэрнээс өмнө бол ярихад бол ер нь богдын хүрээ хэмээх нь хуучин автыг бол 1937 онд ер нь тэр чигтэн буулгасан гэж хэлж байна. За ингээд бол эндээс ерөөд 25 дурсгал үлдсэн байдаг. За энэ 25 дурсгалыг бол одоо сүмхийд одоо барилга байшин бөшөө дурсгал гэж 3 одоо ингэж үзэж боддог. За ингээд бол сүмхийд бол 7 үлдсэн. Дан барьжаа, гэр хэлбэрт нүдэн дооны төсчөөлөн хийж хамгийн хэвчлэн утгааны ногоо, чойжин ламын сүм, барилгын сүм, хэсэг сүм гэж. Барилга байшин бол 15 үлдсэн байгаа. За бас хэд хэдэн бас саяхан бас нураагдсан байгаа. Өнгөрсөн жил хүртэл одоо нэг барилга болсон. За хөшөө бол 3 үлдсэн байдаг. Хөшөөнүүд нь ихэнхдээ харслан байдаг. За энэ хоо сүм хийдийн бас нэг хэсэг гэж болж бичсэн байна. За ингээд богдын хүрээхийн хуучин бүтээг танилцууллаа. Анхаарал татсан тохиолдолд баярлалаа. За өөртөө хөөе маш сонирхолтой ихтгэл байлаа. За манай сүүлчийн ихтгэл болохоор алдар сайхан мэргэжлийн ихтгэл байгаа. Тэгээд алдар сайхан маань хот суурин газрын соёлын нөлөөлөл ба онцлог гэдэг сэдвээр тавина. Хот төлөвлөлт орон сууц үйл хөдлөхөөр мэргэжсэн Нью-Йорк хотын эдийн засгийн хөгжлийн газарт үйл хөдлөхөөрийн мэргэжилтнээр мөн гэр хороол хөгжүүлэх төслүүдээр ажиллаж байсан туршлагатай хотчлтын тухай эсгийн хот подкастыг санаачлан гаргасан хот төлөвлөлт болон архитектураар Массачусетсийн технологийн их сургууль, Харвардын их сургуульд тус суралцсан хүн байгаа. Яста зөндөө их юм сурлаа. Би өөрөө бас хот төлөвлөлт мэргэжилтэд мөртлөө бас мэдхгүй зөндөө зүйл байдсан байна. За окей. Би болохоор ер нь бол юу л да. Яг түүхч бас биш. Хот төлөвлөлтийн илүү юугаар явж исэн болохоор айгүй ерхий талаас нь өнөөдөр ярьчих гэж бодоод байгаа. Тэгээд айгүй товчхон яг энэ одоо 94 чиглэлсэн одоо яг иргэн хүнд ямар ачлал багталтай юм бэ? Бид нар хотод амьдарч байгаа хүмүүс ямар ачлал багталтай юм бэ гэдэг талаас нь ярих гэж бодлоо. Тэгээд саяын ярьсан зүйлүүд бас айгүй хамааралт бүхий зүйлүүд зөндөө байсан юм шиг санагдсан. Тэгээд яг хот төлөвлөлтийн салбарын талаас нь харж үзвэл ер нь хот бол ямар онцлогтой вэ гэхээр ерөөсөө хотын гол асуудал юмнууд үүдээ давуу тал нь хүмүүсийг олноор нэг дор цуглуулж чадсанараа айгүй том шин санаанууд гараад тэр хэмжээгээрээ соёл нь хөгжөөд шин нээлтүүд бий болоод тэгээд түүнээсээ гарсан одоо үр бүтээлтэй хөгжил дэвшил худалдаа явах айгүй боломжтой байдаг. Тэр хэмжээгээр ч гэсэн хотод ихсэх тусмаа тухайн нийгэм илүү хурцтайгаар хөгжиж идэг. Одоо яг дэлхийд харах юм бол сүүлийн 20 дугаар зуунд л ерөөсөө хөгжил маш хурцтайгаар явсан. Тэрнтэй зэрэгцээд бас хотчлт маш хурцтайгаар явсан байгаа. Аж үйлдвэрийн хувьсгал явлаа. Хүмүүс хот руу их ажлын байр хайж ирлээ. Тэрнтэй цог үр бүтээл ихслээ, шинэ нээлтүүд бий боллоо. Одоо соёл бий боллоо. Дэлхий их одоо ингээ хоорондоо холбоотой боллоо гэд ингээ яваад байгаа. Тэгээд дэлхий ер нь тэр чигтээ ирээдүйн хотчлт руу явж байгаа. Тэгээд тийм үед бид нар бас яг хоттой ингээд урт хожид байгаагүйгээр монголчууд ч гэсэн хотод амьдарч ийн, хотчлтаа ер нь ингээд нүр тулж ийн. Энэ үед бас айгүй хоттой ямар харьцаатай авах вэ? Хотын соёл ямар онцлогтой юм бэ? Ямар нөлөөлөлттэй юм гэдгээс бодож ивэл айгүй зүгээс санагдаад байдаг. Тэгээд яг хот төлөвлөлт талаас нь харах юм бол хотын соёлыг би ер нь 3 гол элементтэй гэж үздэг байгаа л да. Хамгийн гол нь бол ерөөсөө хотын иргэд. Би бол ерөөсөө хотыг хамгийн хот гэдэг бол хүмүүсийн бөгнөрл гэж боддیں۔ Хотыг одоо бий болгодог. Тэгээд бас эхлүүлдэг, дунаадаг бүх үндсэн юм хүн дээр л байдаг. Тэгэхээр иргэд нь ямар хуу байна, иргэдийнх нь соёл нь ямар байна, харилцаа ямар байна, тэр хотын яг одоо ритм, соёлыг онцлог гаргаад өгч болж байгаа. Тэгээд тэр мэдээч хэрэг хүмүүс нь хаанаас ирсэн, хэр удаа нэг дор байсан ч гэх юм уу те олон зүйлээс чалаад маш их өөрчлөгддөг. Тэгээд тэр бол бас зүгээр гэж би боддیں۔ Тэгээд тэрний дараагийнх бол яг бит орчин. Бит орчин бол ерөөсөө одоо түүхэн дурсгалын зүйлүүдтэй ч гэсэн яригдлаа. Байшин барилга, олон нийтийн талбай, цөөрөм, зам талбай гэх бүх зүйлүүд ер нь ороод байгаа. Бидний иргэн тойронд байгаа бит орчин. Энэ бол мэдээч хэрэг тэр хүмүүсийн бий болгосон орчин. Тэгээд эргээд бид нарыг бий болгосон ч гэсэн тэрнээс
шууд нөлөөлөлт нь орж идэг. Одоо яг түрүүн ярьсан надад айгу таалагдсан нэг хэлсэн юм байгаа ертөнцийг үзэх үзэлгээд. Тэгээ бид нэр энийг анзаардаггүй ч гэсэндээ яг байж байгаа орчиндөө өдөр болгон байдаг болохоор яг бидний амьдралын хэв маяг ертөнцийг үзэх үзэлд бол бас шууд нөлөөлдөг байгаа л да бидний биед орчин. Тийм учраас би яг тэрийг хотын соёлын нэг чухал элемент гэж үзэж байгаа. Нөгөө талаас болохоор яг нөгөө нэг соёл урлагийн орчин гэж нэрлэлсэн. Тэрний үгс үг гэхээр яг соёлын байгууллагууд юм уу те одоо соёлыг хамгаалж явах хэрэгтэй, соёлыг анхаарч явах хэрэгтэй, соёлыг хөгжүүлж идэг газар тэрийг бол хэвээр өргөн хүрээгээр авч үзэж болно. Одоо дуу, урлаг, хөгжим гэдэг бүгдээрээ бас тэр хоттой сайн хөгжих тусмаа соёлыг үнэлэмж, соёлыг хайрлах те ойлгох тийм хүмүүсийн одоо арай нөлөөлөл ихсдэг гэх юм уу да. Тэгээ тэр одоо соёл урлагийн орчин сайн байж тухайн хот бас сайн авдаг байгаа. Тэгээ энэний соёл урлагийн орчин одоо бит орчин, иргэдийн хандлага бүгдээрээ аягүй чухал ахын ач холбогдлыг бас тэгээд тавчгаа ярьчих. Тэгээ энэ нэг зураг байгаа. Энэ болохоор улсын төв музей Дөөр бижгийн Эрдмийн театрын ингээд гоё фасадыг зурцсан энэ гантлаг Батэрдэн гэж залуугийн бүтээл байгаа. Надад аягүй таалагдсан. Яг л бид нар ингээд өдөр тутам хажуугаар нь өнгөрөөд одоо нэг нь байхгүй болсон. Энийг анзаардаггүй байсан. Гэхдээ яг ингээд зураад үзүүлэхээр бид нар бас ямар их баялаг орчин, бит орчин бидний хажууд бас байгаа вэ гэдгийг харуулах зорилгоор харуулсан байгаа. Тэгээд яг хотын орчны одоо хотны бидний эргэн тойронд байгаа одоо бит объектын талаар ярил л да. Тэрний ач холбогдлыг би бол ерөөдөө хоёр байгаа үзчихэд байгаа. Нэг нь болохоор нийгэм соёлын үр ашиг. Тэрэн дотор бол ерөөсөө хүнд бас таатай орчин бий болгож чадж байгаа. Одоо биднэрт гоё сайхан юм эсвэл ингээ хүний өндөр нам одоо тэгээ харьцахад амар ингээд хажууд нь зогсоход таатай харахад гоё орчин үүсгэсэн. Эсвэл гудамж талбайн зэгцтэй тийм нөхцөл очингууд хүний таатай орчин бий болох боломжтой байдаг. Угаасаа бид нар мэдж байгаа шүү дээ. Хотын айл орчинд явахлаар илүү гоё байдаг, айл орчин муухай байдаг, баг тойрогоор явахад ямар байдаг вүлээ, 13 дугаар хоолд ямар явахаар ямар байдаг вүлээ гэд тэр чинь бол ерөөсөө бидний бит орчин бий болгосон. Тэр нь буцаад биднэрт нөлөөлж байгаа нөлөөлөл байхгүй юу? Тийм учраас бит орчин ямар байх бол айгүй чухал бидний өдөр тутмын амьдрал. Нөгөө талаас бол ижилсэг чанар гэж нэрлэдэг байгаа. Би яг энийг айгүй олон төрлөөр орчуулдаг юм билээ. Identity буюу ижилсэг чанар би хин юм бэ? Би одоо гэр бүлийнхэнтэй яаж холбогддгийг, монголчуудтай яаж холбогддгийг, Улаанбаатарчуудтай яаж холбогддгийг гэдэг дундаа хуваасан тийм дурсамж бий болгох боломжуудыг бий олгоод тэр нь өөрийгөө үзэх үзэл, ертөнцийг үзэх үзэлд чинь шууд нөлөөлж эхэлж байгаа байхгүй юу. Тэгээ би энэ надад хүмүүсийн ярьж байсан айгүй таалагдсан зүйл болохоор багтаа төв музей рүү байгалийн төв музей рүү ингээд ээж автаагаа орж исэн дурсамжтай байсан. Тэгээд би тэрнтэйгээ адилхан хүүхдүүдийгээ олно оруулж үзүүлмээр байсан. Даанч удаа ингээд нураацсан гэдэг тийм айгүйх яригдж байгаа байхгүй юу. Тэр бол ингээд үе үеэ дамжсан адилхан дурсамжтай. Тэгээд тэрийг дараад нь хоорондоо яриад нэгнийгээ ойлголцох тийм боломжийг бас бий болгодог давуу талтай байгаа. Гуравт нь болохоор ландмарк буюу яг бид нар 3D одоо геологийн одоо орон зайд амьдарч байгаа. Тэр орон зайг бид нар ингээд хоорондоо толгоондоо ойлгохын тулд ландмарк буюу ингээд яг тогтсон байршлын дагуу одоо жишээлбэл хаана уулзах вэ гэхээр дээхнүүд л бол Сүхбаатарын талбайч тийм үү те Тэнгисгийн тадарч тийм үү нэг юм хиллэгдсэн ландмарк буюу ингээд төвлөрсөн газрууд орчдөг гэсэн. Тэрэн шиг ингээд бидний хотын орчин зохион байгуулалт бид нар өөрсдөө ингээд байршлаа олох нэгнтэйгээ холбогдох тийм айгүй том чухал ач холбогдол болж өгдөг. Нөгөө талаас би яг нэг анзаардаг юм болохоор манай гэр хороол бас айгүй тийм нэг жигд төрлийн юмнууд олон байдаг болохоор ландмарк байх боломжгүй тэр хэмжээгээр ингээд жоохон өөрийгөө зохион байгуулах орон зайд ойлголт авах айгүй хэцүү санагдаад байна. Тэр шиг биднэрт бас тийм яг хотын орон зайн битийн өөрчлөлтүүд байх хэрэгтэй гэдэг. Тэрний нэг чухал хэлэл байгаа. Тэгээд мэдээч дөрөвт бол бидний саяхан ярьсан сэдвүүдээр ч гэсэн харлаа түүхэн ач холбогдол байгаа. Түүхэн ач холбогдлыг бид бүгдээрээ хэлүүлдэхгүй мэдж байгаа. Тэгээд сүүлд нь бол гооцон ач холбогдол. Одоо баруунд бол бас айгүйх яадаг. Одоо заавал хуучны байшин байх албагүй ямар нэгэн байдлаар архитектурын дизайны маш сайн шийдэлтэй, маш сонирхолтой шийдэлтэй гоё тийм барилга байвал одоо 1-2 жилийн өмнө баригдсан байсан ч хамаагүйгээр түүхэн соёлын өв гэж хаваад хадгалж үлдэг. Яг л энэ бол хүний бас нэг амжилт юм аа. Бидний ингээд дундаа хардаг нэг тийм гоо зүүн чухал очлог бүхий зүйл юм аа гэдэг хүлээн зөвшөөрөөд авч үздэг. Тэгээ үүнтэй адилхан бас инженерийн чухал одоо ололт амжилтуудыг бас тэгж түүхэн соёлын өв гэдэг маягаар хадгалж үзэх боломжтой байдаг. Тэгээд ийм олон нийгмийн өв соёлын үр ашигаас гадна эдийн засгийн үр ашиг бас байгаа. Түрүүн бас ярьжсэн аялал жуулчлал гэдэг. Тэгээд одоо тухайн байшингийн шууд ашиглалт хэрэглээний ашиглалт байгаа. Нөгөө талаасаа ямар нэгэн түүхийн онцлогтой гоо зүүн ач холбогдолтой тийм таатай орчин болоод ирэнгүүт аяндаа хүмүүсийг татаад эхэлдэг хөдөлгөөн бий болдог. Тэгээд түүнээсээ эхэлсэн одоо юу гэдэг те одоо баруунд бол хамгийн хэрэглэгддэг нэг арга бол ингээд жоохон хэцүү болсон гэмт хэрэг ихсэн хүн очиход хэцүү болсон гудамж талбай одоо орчинг
урлаг соёлоор эсвэл ингээд гоё барилгаар ингээд засч амжиж сайжруулж өгдөг байхгүй юу. Тэгжээч хүмүүсийг татаж эхлээд одоо эдийн засаг хөгждөг ч юм уу. А тэгээд бүр цаашлах юм бол тэр нь яг аялал жуулчлалын чухал ач холбогдолтой болж өгч байгаа. Тэгснээр бас эдийн засгийн маш том ач холбогдол бий болж чаднаа. Яг манай улсын яг аялал жуулчдаар бол хөвчлэн хөдөө орон нутгаар руу чиглэсэн Улаанбаатарын дээр бас яг одоогоор яг ингээд нэг голлсон өөрийнхөө яг онцлогийг олж чадахгүй юм шиг ингээд тэрийг тодтогч өгч чадахгүй юм шиг тийм асуудал бас байгаа. Тэгээд яг би нөгөө нэг хиний очоогийн тэр хуучин хот шинэ хот гэдэг дээр айгу таалагдаад байдаг л да. Тэгээд тэрний одоо би бол ингэж бодод яг Улаанбаатар бид нар одоо ингээ өмнө нэг харчлаа яг социалист хот байгуулах явцдаа их хүрээний зөндөө огт урсгал одоо хуучин юмнуудыг устгаж ингээд яасан байгаа. Тэгээд социалист хотоо барьсан. Социалист хот ч бас ингээд өөрийн гэсэн ансамблтай утга учиртай явж байгаад капиталист хот барихтаа бид нар бас тэр зүйлсүүдийг нэлээд устгасан тий. Яг ансамблаараа зохион байгуулалтаараа олон нийтийн талбайтайгаа цэцэрлэгтэйгээ байх байсан блокууд дээр дунд нь шал өөр цогцсохгүй байшин оруулж шал өөр юм хийж оруулж ингээд үндсэн зорилго харагдах одоо байдлуудыг нэвтэлсэн. Одоо жишээлбэл соёлын төвөргөө шүү дээ. Ордны хажуудах тэр бол одоо яг ингээд дундах зайд нь шинэ байшин барингууд тэр байшин ингээд өөрөө үндсэн ач холбогдлоо бол гоо зүг алдчихж байгаа байхгүй юу. Гэх мэтчлэн бид нар яг социалист хот байгуулах Улаанбаатар капиталист хот байгуулах явцдаа ингээд хотоо ер нь бол яг үндсэн юугаас жоохон алдчихад байгаа. Тэгээд цаашаага яах гэдэг нь гэхээр бид нар одоо айгүйх ярьдаг юм болохоор одоо ингээд бүгдийг нураагаал шилэн байшинтай болъё. Эсвэл энэ хуучин хангалттай хуучин байшин биш болохоор ач холбогдлоггүй. Эсвэл энэ гэр хороол болохоор заавал шинэ анган байх хэрэгтэй гэдэг тийммар ингээд айгүйх яваад байдаг. Тэгэхээр бид нар айгүй сайн бодож үзээд ингээд одоо жоохон хоошоо хараад өшөө бас жоохон ирээдүйр хараад биднэрт яг аль хэсэг нь бидний нэг хэсэг юм бэ? Алийн нас чухал юм бэ? Айгуу сайн бодолцож үзэлж ярилцах хэрэгтэй юм шиг байгаа. Тэгээд би зөвхөн хит нэг бусад хотуудын жишээнүүдийг харуулъя гэж бодсон. Энэ бол Парисын Эспланад голын иргэн дагуу 1900 2017 100 жилийн дараа ер нь бараг шахуу ирээ те. Гэхдээ энэ ягаад ингэ үлдчихэж байгаа гэхээр энд ач холбогдол байгаад байгаа. Энийг хадгалаад аваад үлдчихэж байгаа. Энэ болохоор Нью-Йорк хотын Төв парк, Централ парк 1873 2014. Одоо ч гэсэн яг энэ хэвээр байгаа. Тэгээ тэр үедээ ч гэсэн хүмүүс удирчсан, одоо ч гэсэн хүмүүс удирчсан. Тэгэхээр 1873 оны хүний харж исэн, мэдэрч исэн юмыг одоо хүртэл очиод харах боломжтой гэдэг чинь бас айгүй том ач холбогдол болж чадж байгаа хаа гэж бодож байна. Тэгээд бид нар одоо яг Улаанбаатар хотыг цаашаа яах вэ? Ямар байдлаар харж үзэх вэ? Тэгээд Улаанбаатар хот ч яг Улаанбаатарын иргэдийн одоо өмч гэж хэлж болно шүү дээ. Бидний л дундаа ашигладаг, хэрэгэлдэг тийм орон зай байгаа. Тэгэхээр энэндээ илүү анхааралтай хандаад энийг анхаарч авч үзүүл айгу чухал юм болов уу гэд. Тэгээ би жоохон юунд айгу юу ханддаг юм. Энэ шилэн байшин одоо хурдны замч гэх юм уу. Шилэн байшин барьлаа гэдэг чинь бас яг хөгжил бол биш. Шилэн байшинтай гоё гэж боддог, гоё хот гэж боддог болвол бүх шилэн байшинтай хотууд бол ингээл хоорондоо энэ баг адилхан болчихж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр бусад шилэн байшинтай хотуудаас бид нар яг юугаар ялгарх юм? Бидний бас давуу тал юу юм бэ гэдгийг аягүй сайн бодохгүй бол бид нар шилэн байшин барьлаа гэд тэр бол яг бидний чинь биш нэгд хоёрд тэрүүгээрээ ингээд бусдаас тодорч ялгарч гарч чадахгүй байх болов уу гэж бодож байна. За баярлалаа. За Алтраад баярлалаа. Маш сонирхолтой илтгэлүүд он цагийн дарааллын хувьд ч гэсэндээ өмнө бүрнээс ахуулаад одоо орчин үеийн Улаанбаатар хот хүрэх маш сонирхолтой зүйл боллоо. За одоо спотлайтанд бүх хэлбэртэй нэгтгэж оруулаад тэнгээс нь би нэг асуулт асуугаад тэгээд үзэгчдийнхээ асуултыг сууд эхлээд мартах камерын явах. За баярлалаа. За ингээд зүйл бастай. За миний зүгээс юу нэг асуух юу өнөөдөр бас маш сонир юм бас асуулт байна. Усан цөөрөм байсан байна. Улаанбаатар хот тэр их хүрээ бас их том нүүдэл хийдэг байсан байна гэх юм уу. Хар хорны бас тэр музейд очиж үзэж байгаа тэр халаалт тэр өөрийн нэг дахны зуухад их бас сонирхолтой байсан. Ер нь та бүхэн одоо цаашдаа түүхэн болон орчин үеийн Монголын одоо суурин соёлын хүрээнд ямар судалгаа хийх зорилготой байгаа вэ? Энд дээрэс нь судлагдаагүй ямар орон зай бий гэж харж байна вэ? Яа ингээд та бүхний нэгээрээ саяны яасан дараалал эдгээр хангаа доктороос эхлээд явчих ба. За баярлалаа. За бид одоо сүүлийн 10 гаруй жилээр яг хүннүгийн улс төрийн төвийн судалгааг бол нэлээд эрчимтэй явуулж байгаа. За хүннүгийн ялангуяа улс төрийн төв бол одоо тухайн үеийн өөрсдийнх нь үлдээсэн төвх соёлын дурсгалууд өнөөгийн Монгол орны яг хаагуур их байгаа гэдэг дээр тулгуурлаж судалгаа явж байгаа. Тэр нь бол ялчгүй орхон тамирын хөндий бол одоо өнөөдрийн судалгаагаар бол одоо нийт хүннүгийн дурсгалын за 3.1% нь л тэнд байна. За ингэж явж байхдаа бид нэр 17 онд одоо тэр үлцүүдийн харганы хөндий гэдэг газраас бол
Эрдэнэ хотын төөрөг илрүүлж болоод за тэгээд 2020 он буюу энэ жилээс бид нар хамгийн анхны сорилын маллахыг бол хийж эхлүүлсэн. За мэдээж энэ хотын судалгааг бид нар цогцоор судлах төлөвлөгөөтэй байгаа. Яг бол энэ чинь ганцхан хот биш, энэ хотын ойр орчмын одоо тухайн үйлдвэрлэл, гар урлалын асуудал тэгээд маш олон одоо атгалаа тэр хотыг хийсэн тэр барилгын материал нэг хаанаасаа яг тэр орчиндөө байвал хаана байна гэдэг маш олон талын талаастаа судалгааны ажлууд бол эх жилээс мэдээж хийгдэнэ. Тэгээд мөн ялгаа авах одоо тэр орчмын судалгаануудыг бид нар маш сайн хийх ёстой. Тэгээд эх жилийн судалгааг бид нар маш сайнаар төлөвлөж за мэдээж энэ одоо археологийн судалгаа гэдэг нь мөнгө санхүүтэй шууд холбоотой асуудал байдаг. Шууд гараад одоо бид нар хин нэг нь очиод шууд судалгаа хийх боломж байхгүй. Тэгтэл энэ жил яг одоо манай засгийн газар нэлээд сайн анхаарч орхины хөндөй тэр орчмын дурсгалуудыг бол одоо цогцоор нь судлах одоо засгийн газрын хөтөлбөрийг бол ерөнхийдөө боловсруулсан. За энэ хөтөлбөрийн хүрээнд одоо бид нар ганцхан одоо бидний тэр лууд хот гэж үзээд байгаа хотоо гэхэд илүүтэй хар орон, хар балгас за тэр орчмын одоо хотуудыг бол судлах төлөвлөгөө бол гарсан байгаа. Тэгэхээр эх жилээс бид нар бол одоо маш өргөн талаастаа судалгааны ажлыг явуулнаа. Тэгээд түүнтэй холбоотой бол одоо бүхэл зүйлүүдийг цогцоор нь судлах. Ангийн тул бид нар мэдээж хүн хүчний асуудал байгаа. Тэгэхээр бид нар мэрэгжлийн бас өөр бусад байгууллагуудынхаа одоо бас одоо директор 100 хот сүрэнгээр судалсан судлаачдыг одоо бас оролцуулах, ялангуяа тэр 100-ны маллах, хот сүрний маллахуудын бас туршлага болгож одоо бас хамтарч ажиллах юм үнэлээд эхнээсээ яриад явж байгаа. Мэдээж дараа жилээс бол одоо маш өргөн сар ажлууд эхэлнэ. Тэгээ мэдээж бидэд энэ жил зөвхөн хотын хашааны одоо баруун булан дээр л одоо сорилын маллахуудыг хийсэн. Эх жилээс бол одоо төвийн дунд байгаа одоо хоёр ордны аль нэг рүү одоо бас орё гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Мэдээж одоо энийг маш нарийн төлөвлөж маш системтэйгээр судлах юм бол одоо тэндээс өшөө одоо тухайн одоо хүннүү нарын үлдээсэн хүннүү нарын өв соёлтой холбоотой, аж ахуйтай холбоотой, магадгүй бичиг үсгийн дурсгалтай яг өөрсдийнх нь одоо бичиж үлдээсэн бичгийн дурсгалууд олдох магадлал маш өндөр. Тийм учраас судалгааны ажил дөнгөж эхлэлийн чанартай байна гэж одоо хэлэхээр байна. За баярлалаа. За эзэн отоох. Тэгэхээр манай археологчдын хувьд бол яг миний оролцож ажилладаг төсөл бол орхины хөндөд 20 жил бол ажиллаж байна. Хар хором, хар балгасан дээр. Энэ дөр бол амжилтанд хүрсэн. За тэгээд энэ хоригдлуулсан материалаа судалгааны эргэлтэнд оруулах, хэвлэн нийтлэх ажлууд хийж байна. За тэгээд энэ үр дүнд одоо сайн үр дүнд хүрэхэд бол аль болохоор бас олон салбарын эрдэм тийм ээ салбар дундын энэ судалгааны арга зүйг хэрэгжилж тэгээд энэ өрсөн үр дүнгээ хүмүүст хүртэх ажил их чухал байгаа. За тэгээд энэ эхнээсээ одоо үр дүнгууд гарч байна л да. Энэ жил бол хар хором 800 жил байгаа. Ер нь хар хоромтой холбоотой ажилтдаг судалгаа хийдэг их л олон хүмүүс бол дор өрнө энэ талаар ингээд өөрсдийнхөө хөдөлмөр бүтээлэг зориулж байгааг бол бид нар бол харж байна. Харамсалтай нь бол энэ сар тахалтай холбоотойгоор манай төр засгийн зүгээс л үүндээ юу ч хийхгүй ингээд ам бол ингээд өндөрлж байна. Тэгэхдээ бид нар бол жишээлбэл энэ манай Монгол Улсын их сургуулийн компьютер график энэ мультимедиа судалгааны нээлттэй лаборатори гэж үүдэг. Бид нэр 13 дугаар зууны хар хором хотыг виртуал моделийг хийж дуусгасан. Удахгүй энэ ондоо багтаад 12 сар 28-нд нээлттэй онлайнаар хийн. Энэ төсөлт бол манай Монгол Улсын их сургуулийн профессор Инх хоёр багш, оюун доллар багш. За тэгээд мэргэжлийн зураач нар археологийн зөвлөхөр нь бол миний бий ажилласан. За тэгээд энэ бүхийх ажлууд бол их байна. За тэгээд энэ цаг тахал гайгүй болвол хээрийн судалгаа гээд бэлтгэл ажил. За мэдээж хамгийн гол нь хөрөнгө оруулалт чухал. Оны үр дүн хүргэх. За тэгээд тэр бит зүйл болох гэдэг.
энэ дээр уг нь яг судалгаагүй шинэ талбар их тул их олон юм байна л да. Ялангуяа археологийн судлалт ингээл маш олон судалгаатайг зүйл эзэн болж байна шүү дээ. Соёлын салбарт ч гэсэн жишээлбэл ер нь хуучны эртний Монгол айл гэрт жишээ тавилга нь ямар байсан юм бэ те? Монгол айл ямар тавилга суудсны зохион байгуулалт гэр ордоо ч гэсэн 13 дугаар зууны үед Монгол айл ямар тавилга эдлэл хэрэгжилж байсан бэ? Тэгэл ингээл аваад үзэхэд бид нар юу мэдж байгаа бэл те? Тэр энэ дөр бол маш их юм байна л та. Судлах зүйл бол. За баярлалаа. За баярлалаа. За очбогийн. За тэгээ яг ер нь Улаанбаатар хотын хувьд бол ер нь судлагдаагүй зүйл маш их байгаа. За тэгээд дээр нь бол яг нөгөө та хүн бүгдээр мэдж байгаа сүүлийн жилүүдэд ер нь Улаанбаатар хотын түүх соёлын дурсгалуудыг одоо устгаж байгаа, буулгаж байгаа энэ үзэгдлүүд бол ерөөсөө яг хот судалтай бас шууд холбоотой. Яагаад тэгэхээр бол бид нар хотоо сайн таньж мэдээгүй, судлаагүй учраас одоо тэр удирдах төвчний хүрээндтэй тэр хүмүүс үн цэнгүй байна гэсэн үг л дээ. Тийм учраас тэр хүмүүс шууд мэдэхгүй зүйлээ бол ямар үн цэнтэй гэдгийг мэдэхгүй учраас тэрг бол шууд буулгахад тийм харамсгааргүй тийм шийдвэрүүдийг хувьдаа тэр хүмүүс гаргаад байна шүү дээ. Тийм учраас бол яг үхээр ер нь Улаанбаатар хот судлал бол өнөөдөр бараг зогсонг байна гэж одоо хотын түүх судлал зогсонг байна гэж одоо хэлж болно. За ер нь бол хотын яг түүхээр яг судалгаас хийж байгаа юм бол манай музей л гэж одоо хэлнэ. Өөр газар бол байхгүй. Тэгээ яг ямар ер нь сэдвүүд байна гэхээр маш их сэдв байна. Одоо бид нар чи яг Улаанбаатарт хизээ байгуулагдсан бэ гэдгээ ч өнөөдөр бас сайн тогтоогүй байна. Гэхдээ сайн судалгаа бол бас хангалтгүй хийгдсэн байна. Мөн их хүрээ хизээ байгуулагдсан бэ гэдэг сэдв өнөөдөр маш их маргаантай байна. Маш олон он цагууд 3 одоо миний мэдлэг 3 он цаг бол гарч ирсэн байна. Тэгээд судлаач бол өөрөө өөрсдийнхөө ингэж бичдэг. За дээр нь болохоор бид нар ер нь хотыг одоо судлахдаа одоо төрөүний одоо хиний алдраа бас дурдсан нэг хот дотор чи юм хуучин хотууд байгаа. Тэгэхээр яг тэр нөгөө хот байгуулалтын тэр онцлог хэв шинжээр ингэж гаргаж ир судлах нь маш ач холбогдолтой. Тэр энэ төлөний судалгаа бол ерөөсөө ямар ч төвшөнд хийдэггүй байна гэж одоо хэлж болно. За дээр нь хотын архитектур, за тэгэл ингээд жижигтэй юм бол ерөөсөө огт хийдэггүй. Иймэрхүү одоо төвшөнд бол байгаа юм л да. Тэгээд өнөөдөр яг Монгол Улаанбаатар хотод бол би зөв байнга ярьдаг нэг зүйлээс яриж байгаа чинь юу вэ гэхээр бид Улаанбаатар хотод бол амьдарч байгаа бүх хүмүүс бол бид нар 3 хотод амьдарч байгаа. Хамгийн ихнийх нь бол 1921 оноос өмнөх богдын хүрээ. Тэгээд социализм үед байгуулсан социалист Улаанбаатар 90 оноос хойш байгуулж байгаа одоо капиталист Улаанбаатар. Тэгээд энэ 3 хотын маань одоо онцлог шинжинэх юм бол гуруулаа яг нэг байршил 3 хотын төвөнд байдаг. Тэгэхээр ямар асуудал үүссэн бэ гэхээр нэг хотыг өөрхөн бол богдын хүрээгээ хот байгуулсны дараа шинээр социалист Улаанбаатар хотыг байгуулахын тулд хуучин хотоо буулгаж байгаа дээр нь дахиад байгуулждаг. Энэ алдаагаа бид нэр дахиад энэ сүүлийн 30 жил давтаад өөрлөх юм бол өөрхөн социализмын үед хуучин богдын хүрээгээ буулгацсан бол одоо яг үгээр шинэ одоо энэ капиталист Улаанбаатар хотоо байгуулах үйл явц маань яг үгээр одоо тэр хуучин социалист Улаанбаатар хотыг буулгах бас юм үйл явц бас юм харамсалтай юм болж байгаа. Тэгээ ер нь бол хотын төв одоо шинээр баригдах болгоно бидний тэр таатай амьдрах тэр орон зай яг төдий хэмжээгээр бол ингэж алга болж идэг ийм юм байнамаа. За тэгээ сүүлд нь хэлэхэд бол ер нь бид нар ингээд Монголын хот судлалын хүрээлэн ч юм уу тийм институттэй ер нь бол байх хэрэгтэй. Яагаад тэгэхээр одоо жишээлх юм бол археологийн чиглэлээр одоо Эрдэнэбаатар доктор те мөн одоо энэ Тэдрэнга доктор гэх мэт ийм хүмүүсээ судалгаа бол хийж байгаа. За мөн дунд үеийн археологийн судалгаанууд байна. За тэгээ бас дунд үеийн бас судлаачид байна. Гэхдээ яг одоо ийм нэгдсэн байдлаар одоо ийм судалгааны институт юм уу ерөөс ийм нэгдсэн байдлаар байхгүй. Тус тусынхаа яг одоо өөртөө салбартаа ийм судалгаануудыг хийдэг гэж хэлж болно. Тэгэхээр ер нь цаашид бол анхаарах энэ асуудал нь ер нь ийм судалгааны нэг институттэй болохоор тулгамдсан асуудал гэж би бол боддог. За
За баярлалаа. За Алдрагийн хариултыг хэлье. Би яг нөгөө судлаач биш болохоор одоо тэрийг судлаа нэг судлаа гэж хэлэхэд бас жоохон хэцүү л байна л да. Зүгээр яг хот төлөөлөгч хүний хувьд бол нөгөө яг хаашаа явж байгаа нь одоо айгу чухал байгаа гэдэг. Тэгээд яг сүүлийн үеийн яг яригддаг хамгийн их түрүүгийн дурдсан шүү дээ. Гэр хорооллыг ингээл тэр чигт нураагаал адилхан байшингууд өрж тавиал дахин төлөвлөлт хийнэ гэл. Ерөөсөө дахин төлөвлөлт гэдэг яриатай болцсон. Тэгээд тэр нь надад өөрөө бас айгу аюултай санагдаад байдгийн. Тэгээд яг тэр ямархуу чиглэлийн хот руу явах гээд байгаагаа айгу сайн тодорхойлж ойлгож иж үйлдэл хийхгүй бол ингээд учир утгагүй шууд нураагаал ингээд сая очиог хэлсэн шиг яваад байвал нэг мэтгэд бид нар өөрсдөө ч танихгүй хотод олчих байх вэ гэж би яагаад гэдэг байхгүй юу. Тэгэхээр тэр талаасаа илүү анхаарад судлаад ойлголтоо жигдрүүлээд явбал айгүй үр дүнтэй ахаа. Тэгээд би бол сүүлийн үед ялангуяа судлаач ингээд ойлгодог хүмүүс айгүй цөөхөн, дээрээс нь яг шийдвэр гаргаж байгаа хүмүүс бас яг мэдээлэл ойлголт бага. Тийм учраас энэ иргэдэд хамгийн сайн мэдээлэл өгөх нь хэрэгтэй юм санагдаад байдаг. Тэгэхээр яг иргэдэд бас мэдээлэл хүргэх ойлгох нь яг миний одоо яг ажлын чухал хэсэг гэж би боддог болсон л доо. За баярлалаа. За одоо үзэгчдийнхээ асуулт хариултыг яг нөгөө коммент чат хайрцагт оруулсан дараалалаар нь асуух байгаа. Тэгээд бид манай үйл ажиллагаа маань Монголын Улаанбаатарын цагаар 11 цаг 23 цаг төрөнд дуусах байгаа. Тийм болохоор зарим хүмүүсийн асуултыг оруулж чадахгүй бол урьдчилаад хөлцлөвчөө. Тэгээд илтгэгч нар маань гэсэн цомхон хариулаад явуулах зүгээр болов уу гэж бодсон. За баярлалаа. За Японы улсын Кёотогийн сургуулийн ангар сүрэн гэдэг хүн эдэр ханаа доктороос Лууд хотыг нийт хэмжээгээр малтан судлах төлөвлөгөөтэй юу? Гарсан дурсгалыг нь хэрхэн хадгалах талаар ямар төлөвлөгөө байна вэ? Энэ хадгалалтын байдал ямар байдалтай байна вэ гэж асуусан. За ангар сүрэндээ баярлалаа. За сонирхолтой асуулт байна. За бид түрүү хэлсэн одоо бид энэ Харангаан гүлзий цумын харганы өндийн дөрвөлжин гэдэг газрын хотын судалгаа дөнгөж эхэлж байгаа. За дараа жилээс бид нэр нэлээд цогцлог байдлаар маллах судалгааны ажлыг гүйцэтгэв. За тэгээд тэр төвийн одоо дунд нь байгаа хоёр ордны нэгээс нь одоо маллах судалгааны ажлыг эхлүүлээ. Нэгийг нь бол яг малтахгүй өрдөөч гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Мэдээж одоо энэ хотын маллах учраас дандаа барилгын материалууд их гардаг. Тэр дундаа барилгын нүүр баар, өмөрг баар, досгоо баарууд л нэлээ энэ зүүн гэхэд бид нар 4,000 гаруй одоо баарны хагархайг бол авчирч эвлүүлээд тэгтэл эндээс хамгийн сонирхолтой нь бид эдийн судалгаагаар маш олон жижиг хэсэг болсон мөртлөө яг авчраа лаборатори судалгаа одоо ч гэсэн явагдаж байгаа. Тэгтэл ихэнх баарууд одоо эвлж бүтэн болж байгаа. Маш олон одоо хэсгүүд нь ууггүй хүүхдүүдээр ингээ эвлүүлэхэд бол бүгдээрээ бүтэн болж байгаа нь бол одоо энэ харганы өндийн дөрвөлжин бол бас хүний гарт хөдөлгөн өртөөгөө ер нь нэлээд хадгалт сайтай байгаа мó гэсэн анхны одоо таамаглалыг өгж байгаа. Тэгэхээр энэ зэргийн цэцэлтэй ажлыг бол одоо ч гэсэн бид нар манай зэргийн цэцэл лаборатори одоо Бачимг гэдэг одоо хэсэг бол ажиллаа хийгээд явж байгаа. Ихэнх олдрууд маань бүтэн болчихж байгаа. Тэгэхээр одоо яг нэг ангид бүгдийн дэлгээ тавихад бол ангид дүүрэн. Тэгэнгүүтээ бүгд эвлээд ихээр одоо энийг яаж хадгалах вэ? Дараад нь одоо мэдээж эвлээд том барилгын ваар самнууд эвлээд нийлэхээр бол яг төдийлөн бас нэг эргээд одоо эвдэрч гэмтэх нь гайгүй баг. Тэгэхээр мэдээж одоо энийг бас Чингис хаан музей бас эргээд олдрууд авч тавих тэндээс нь бас бид нар маш сайн зэрэг сурулж байгаа, маш сайн нааж байгаа бас тийш өгнө гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Ер нь бол тэгээд яг одоо энэ зэрэг цэцлээ мэрэгшиж байгаа бас энэ ангар сүрэн за оюун тулга залуучуудаа биднээс байх холбоотой байгаа. Ялангуяа оюун тулгатай холбоотой байгаа. Тэгээд бидэртэйгээ ярьж хагаад өшөө илүү яаж одоо уртуудаа энийг хамгаалж уртуудаа одоо байлгах вэ гэдэг тал дээр бас нэлээд анхаарч ажиллана гэж бодож байгаа. Тиймэрхүү байдалтай. За баярлалаа. Дараагийн асуулт дахиад бидэн доктор асуусан байна. Гэхдээ эдгээр доктор гэсэн бас хариулахаар бас боломжтой бас хамааралтай бодож байна. 2018 онд амралтаараа Үлдээ цуманд явж байхад нутгийн хүмүүс сүүлийн нэг жил манай нутагт байдаг болснуудыг том машинтай хүмүүс шөнөөр ирж ухдаг болдоо өглөө болохоор явчихдаг гэж байсан. Та бүхэн тэдгээр бушийг хамгаалах талаар ямар нэгэн ажил хийж байгаа юу? Эсвэл бүхэн хотын хүрээгээ буюу малтлах судалгааныхаа ажлын хүрээнд анхаарч байгаа юу гэсэн. За би хариулах уу? Хариулах юм. За бид яг одоо яг тэр орхон тамирын хөндөд бол одоо 10 оноос хойш бас нэлээд явж байгаа. Гэхдээ одоо манайд бол нэг хамгийн аюултай нэг
одоо сүүлийн үед газар аваад байгаа асуудлын тонуулчлалын асуудал байна. Ер нь одоо ноол зашиг хайсан хүмүүс бол одоо том машин хөлөглөөл тэгэл хаана юу байна гэдгийг л одоо ухаар ухах сонирхолтой ийм хүн аюу газар авч байгаа. Тэгээ одоо энэ дээр бол одоо бас бид нар бол хэрвээ тиймд таарах юм бол газар дээр нь одоо мэдгдэж сум орнуудаар аймагуудны мэдгдэж л одоо энэ арга хэмжээ бол авдаг. Тэгээд энэ бол одоо бас л нэг төвөгтэй асуудлын нэг болоод байгаа. Гэхдээ яг Арангай аймгийн хувьд бол бас харьцангуй гайгүй. Гэтэл энэ говийн аймагуудын гуйш болгоныг бол одоо ялангуяа металл агчтай хүмүүс бол эвдээ сүйтгэж байгаа. Ялангуяа одоо энэ бол эртнийхээ түүх соёлыг одоо магадгүй одоо ганцхан байсан одоо үе соёлын үүрэг одоо эвдээ сүйтгэж байгаа тийм ээ. Археологч ялангуяа археологчдод биднэрд бол нэг чулуу, нэг яс одоо нэг төмөрч гэсэн одоо өөрөө түүх өгүүлж яадаг. Тэр болгоноор л одоо нэг яс ч одоо хөндөгдөхгүй байх нь маш чухал. Энэ дээр бол одоо бас энэ жил одоо манайх шинэ яамтай болсон. Манай яам бас нэлээд анхаарч энэ дээр бол ажиллаа явуулах төлөвлөгөөтэй байгаа юм шиг байлаа. Тэр нь нэлээд анхаарлын төвд байгаа асуудал байна гэж одоо. Угаас нэмээд хариулаарай. Ийм асуудал төр бол археологчд хамгийн түрүүнд л бодчихэд тэмцчихэд тэгээд энэ дээр тулгарсан юм дээр ингүүл хадах чимдэг арга хэмжээ авдаг л доо. Энэ дээр бас хүмүүст ойлгуулах, таниулах талаар ч гэсэн ажил хийдэг. Энийг ер нь бүхний төрөл тэмцэж авахгүй ганц хэдхэн судлаач нар үлдээхгүй юм асуудал доо. Монголчууд нийтээрээ л анхаарч ер нь боловсрал ойлголт ухамсарыг ийм хэрэгтэй байна. Ер нь хүүхдүүд багаас нь энэ хайрладаг болох. За баярлалаа. За оч баяраас ихтгэлийн үед эв тан гэж юу вэ? Тайлбарласангүй гэсэн асуулт ирсэн байна. За эв давхныг асууж байгаа. Тэгээ яг баг зэрэг бол тайлбарласан. Эв давхан гэдэг бол төвдөр байшин олох гэсэн утгатай үг гэдгийгсэн. За би нөгөө төвд хэлгүй учраас яг орчуулдаг нь сайн мэдэхгүй байна. Гэхдээ ер нь бол яг гол эв давхан гэж юу хэлэх вэ гэхээр нөгөө хүрээний аймагуд одоо 30 аймаг бааш 20-р зууны ихэнх. Тэгэхээр хүрээний 30 аймагтаа одоо бусад хушуу болон тэр хушуунд байгаа тэр сүм хийдүүд тийм нэг шипийн харилцаатай байгаа. Хоорондоо тийм хамаардаг бүртгэлтэй гэсэн. Тэр нь ямар хүрээний одоо тэр хийдтэй ямар ачаал бүртгэлтэй, хушуундаа ямар ачаал бүртгэлтэй гэхээр тухайн тэр хүрээнд ирэх юм бол тэр хүрээнд ирээ тэр аймагтаа бол лам хүн байх юм бол тэр аймагт үнэгүй хонж явдаг. Тэндээ үнэгүй одоо ном итээр уншуулж явдаг. Жирийн одоо хүн ирэх юм бол лам биш хүн ирэх юм бол тухайн тэр аймагт эв дохонтой аймагтаа ирээд тэр тухайн жилийнхаа засал номыг бүгдийг үнэгүй хийлгээ явуулдаг. Ийм нэг ачаал бүртгэлтэй байсан. Яг нөгөө юу талаасаа болохоор аймаг талаасаа болохоор ямар одоо хөшүүрхтэй байсан бэ гэхээр тухайн тэр одоо хуршуу болон тэр хийдүүдээс лам банд нар одоо сонгон авч тухайн аймагт сургах, орон байраар хангах. За дээр нь одоо тухайн жил болгон тухайн тэр одоо эв давхантай тэр газруудаасаа бол ямар нэгэн хандив авах, үргэлж барьц авах гэсэн ийм одоо нэг хоёр талын одоо ирэх шиг одоо хоорондоо ингэж нийцэж байж энэ эв давхан гэдэг нь бүртгэл гарсан байна л да. Энэ бол маш юм сонирхолтой юу аа. Тийм эв давхан гэсэн юм ойлголт байгаад байна л да. За баярлалаа. Энэ бас өөрөөс чи асуусан байх шиг байна нөгөө Моист оюутан байхдаа өдөр бүр хардаг байсан чулуун арслангууд ийм түүхтэй гэж мэдсэнгүй. Өвдгийн хүрээний аль барилга сүмийн урд байсан юм бол Моисийн төв байрны урд байдаг хоёр арслан аль сүм барилгыг байсан бэ? Ямар үг? Мөсийн 1-р байрны урдлах хоёр арслан бол 1945 онд одоогийн Баян-Онгор аймгийн Галууд сумын Чинсүсэгт Номон хааны одоо хийдээс авчирсан гэж үздэг. Тэр бол Ширэндуугаа авчирсан байгаа. Тэгээд Ширэндуугаа бол тэр 1945 оны бүх ард түмний тэр санал хураалтад одоо комиссийн одоо гишүүн байсан. Тэгээд яг тэр Баян-Онгор аймгийг хариуцаад тийшээ явсан байна. Тэгвэл бол яг тэнд сүмийнх нь үүдэнд байсан хоёр чулуу арслан ер нь хүмүүс аваа явуулж магадгүй гэж бодоод хадгалж хамгаалах үүднээс Улаанбаатар хотод авчираад тэгээд тэр үед бол мөс ерөөдөө бол баригдчихсэн. Тэгээд яг мөсийн
нэгдүгээр байрны өмнөд ингэж байрлуулсан байдаг. Тийм түүхтэй. Түүнээс яг бол манай Улаанбаатар хоттой бол түүхтэй нь их холбогдохгүй. Яг холбогдно гэвэл 1945 оноос хойш Мөсийн өмнө одоо байрлуулсан гэдгээрээ гэж холбогдож байгаа юм. За энэ дараагийн асуултыг Алдраас асуусан байна. Оч баяр бас ер нь хоёулангаас нь асууж байна. Хотын үеийн удирдлага алдрын онцлог зүйлсийг хэр анхааралтай авч байгаа авах болоо гэж энэ одоо энэ соёлын үед хамгаалахтай энэ хотын одоо соёлын гол одоо дэвтүүдийг ураахыг эсвэл тэрний одоо боо гэдэг талаар хэлсэн. Тийм. Би очоог илүү сайн хариулах болов гэж бод. Яг мэдээч хэрэг бид нэр одоо гарсан байгаа дөнгөд үр дүнг мэдж जैन. Тэгээд очоод товч харуулж илүү сайн тоог нь цоо баримт мэдэх байхаа. За ер нь бол хотын захиргаанаас яг энэ Улаанбаатар хотыг одоо хөгжүүлэх талаар ер нь бол дөрөвтэй хийхгүй байгаа. За тэгээд тэрний томоохон билээхэн жишээ бол бид нэр энэ социалист Улаанбаатар хотод буулгаж байгаа энэ томоохон үзэгдэл гэж хэлж болно. Энийг бол даруйхан гэсэн зогсох шаардлагатай. Тэгээд энэ одоо юунаас шалтгаалж байгаа юм бэ гэхээр нэгдүгээрт бид нэр одоо шинээр цахилгаан стандарт бариагүй. Дандаа социализмыг маш их муулдаг мөртлөө яг социализмынхаа үеийн одоо дид үтц инженерийн шугамар энэ шинэ Улаанбаатар хотыг хөгжүүлж байгаа нь энэ бол хот байгуулалтын маш том алдаа. Дээр нь яг үгээр шинэ нөгөө цахилгаан станц шинэ нөгөө баригдаагүй гэдэг нь бол нөгөө хотын дид төвүүдийг байгуулах боломжгүй болчихдог юм л да. Тэгэхээр яг үгээр нөгөө шинэ одоо дид үтц инженерийн шугам байхгүй учраас хөгжин хотын маань тэр нөгөө ашиглаж байгаа шугам сүлжээг ашиглаж шинэ хотыг байгуулахад ингээд ийм их асуудал үүсэж байгаа. Яг соёлын хувь талаасаа бол ер нь бол манай үеийн засаг дарганаар бол 1990 оноос хойш бол хамгаалж исэн гэхээсээ илүү дандаа буулгаж, нурааж, устгаж исэн гэдэг бол та хүн мэдж байгаа. За үүний хамгийн том жишээ бол сая 2019 онд одоо нийслэлийн засаг дарга амар сайхан даргын үед Улаанбаатар хотын 4 том соёлын үйл бүртгэгдсэн дурсгал буусныг та хүн бүгдээрээ мэдж байгаа. Байгалийн түүхийн музей, за бүр засгийн газрын тогтоолоор хамгаалтанд орсон байсан ерхий сайд Гиндэнгийн байдлаар Улаанбаатар хотын буюу бараг Монголын хамгийн анхны Европ хийцэн 2 давхар орчин үеийн барилга болох 1865 онд баригдсан барилга одоо барилгыг буулгасан. За тэгээд гих мэтэр ийм юмуд бол байж байгаа. Тэгээд ер нь бол Улаанбаатар хотын захиргаанаас бол ер нь бол одоо сүүлийн 30 жил нэгч барилга, нэгч одоо барилгыг сэргээн засварлаагүй байгаа. Тийм. Тэгээ нэгч музей байгуулаагүй байгаа. Тийм. Одоо та хүн мэдж байгаа би Улаанбаатар хотын музейд ажилладаг. Тэгэхээр манай музей бол 1919 онд баригдсан одоо баригдсан барилга одоо яг тэр 100 м квадраттай одоо энэ барилга дотор бол одоо Монгол улсын нийслэлийн музей шүү дээ. Тийм гэж байрлаж байгаа. Тэгэхээр энэ бол ерөөсөө л яг энэ жишээ бол ерөөсөө манай нийслэл хот ямар одоо ажил соёлын өв болон соёлтой холбоотой ямар ажил хийж байгаа гэдгийг билээхэн жишээ гэж хэлж болно. Саяхан нэг манай миний танд нэг хэвчээсэн. Одоо хотын музей их тийм байж шүү гэсэн чинь тийм байхгүй бол айгүй болгоод авчих шүү дээ. Тэгвэл боолгоод өөрөнд барьчихна гэсэн. Тэндээ байж ирсэн дээр гэж юм чи. Дээрээс тийм үү гэж боддог. Юм хэцүү байна. Ер нь одоо бидний энэ бас илтгэлээр иргэд маань энэ мэдээлэлтэй болоод бас их баригч бодох боловсруулагчдаас бас шаардлага тавих болов уу гэж бас найдаж байна. За дараагийн асуултууд энэ алдар очоор хоёултай бас асуусан байж магадгүй. Хот төлөвлөлтийн хувьд гэр хороолт энэ ихний асуулт баг алдраас яах юм бэ? Хот төлөвлөлтийн хувьд гэр хороол манай хотын байх ёстой онцлог үү? Эсвэл өөрчлөх ёстой гэж бодож байна уу гэсэн. Би түрүүн бас жоохон гарсан байх. Би бол яг байх ёстой гэж үздэг. Энэ дэр бол яг өөр байр суртаагаа. Гэтэ угаасаа манай хот чинь анх үүсэхдээ хүрээ байдлаар үүсээд хашаатай гэртээ ийм амьдралын хэм маягтай явсан. Тийм учраас тодорхой хэмжээнд бол байх ёстой гэж боддог. Зүгээр яг нүүдэлчин маягаар одоо юу гэдэг те хотод суурьсан нүүдэлчин маягаар нүхэн жорлонтой нүүрс төлдөг ч юм уу яг энэ нэг байгальд хор нөлөөтэй байгаа хэсгүүдийг нь засах маягаар
зэгцлээд тодорхой хэмжээгээр яг тэр нөгөө нэг бүтэц зохион байгуулалтыг авч үлдэх юм бол бас манай хотын яг нэг хэсэг гэж бодож байгаа. Тэгэхээр яг би зүгээр яг одоо байгаа хэмжээндээ л жоохон ихтэй бидний нөгөө нэг байгалийн хор хөнөө нөлөөллүүд тэгээ амьдралын хэм маяг нь бас аяга хүндрэлүүд гараад байгаа. Тэрийг засаад авчвал бас тодорхой хэмжээнд байхад зүгээр дээрэс нь бас яг эдийн засаг яг нөгөө нэг санхүүгийнхаа үр бүтээмжийн тал дээр бол жоохон хэтэрхий тархалттай бага нэвтрэлттэй болохоор бас ашиглалт багтай гэдэг. Тэгээд тэр хоёрыг авч үзэхлээр тодорхой хэмжээнд бол манай хотод байх хэвээр мэдээж их сайжруулсан үйлдвэр. Тэгтээ бас нөгөө нэг сайжруулад бүр засаад цоошны нураагаад явах нь бас болохгүй гэж боддог. Тэгэхээр тодорхой хэмжээний өөрчлөлт ороод тэгээд ер нь байх нь айгу зүй маа гэж боддог. Очоо энэ дээр бас өөрийн санал байвал гэхгүй юу? Гэр хороол бол ер нь байх хэвээр. Яа тэгэхээр гэр хороол өөрөө манай Улаанбаатар хотын бас энэ дэлхийн хотуудаас ялгарч байгаа маш том онцлог гэж хэлж болно. За энийг бол цаашид хөгжүүлэх асуудал нь тусдаа юм асуудал. Гэхдээ яаж вэ гэдэг бол зөвхөн одоо жишээлх юм юу гэж чинь хашаатай, дотроо нэг байшинтай, нэг гэртэй гэдэг энэ одоо хүрээний одоо тийм сүрслийн анхны одоо энэ загвараар цааш зөвхөн ийм байна гэдэг бол ерөөсөө ойлголт. Тэгэхээр гэр хорооллыг ялангуяа энэ сууц гэдэг талаас нь нэлээд тийм олон ийм хөлбөрөд олон ийм шийдлүүд гарч ирж ийж энэ бол манайхаас өрнөц бас хот болох юм боломжтой. За тэгээд бол яг нь ер нь сүүлийн бид нар энэ гэр хороол бол яг иймэрхүү юу байна. Сүүлийн бид нар 30 жилд чинь хөгжид бол яах вэ гэхээр дандаа нөгөө нэг юм нэгтэрших байдлаар хөгжил явагдсан. Хотын яг тэлж байгаа энэ гэр хорооллын хэсэгт бол хэдэлт бол ямар ч тийм хөгжил гэхээсээ илүү хөгжилтэй гэхээсээ илүү ямар ч хяналтгүй төлөвтгүй одоо ингэж явсан гэж та бол хэлж болно. Тийм учраас ер нь цаашд бол яг гэр хорооллыг бол маш онцгой анхаарч бидний өөрсдийн тийм хотын нэг юм онцлог дүр төрхийг ийм бүтээс юм орон зай байгаасаа гэж би бол хүсдэг. За баярлалаа. Зарим асуулт бас алгасан байна. Уучлаарай. Илтгэгчдийнхээ имэйлийг би одоо удахгүй та бүхэнд бас үзүүлэн тэгээд асуултуудаа бас өөрсдөө одоо холбогдоод асуухыг та бүхнээс бас уриалж байна. Дэлгэрэнгүй бас холбогдоод байж болно. За харамсалтай манай цаг дуусч байгаа болохоор энэ Пүрүүжо гэдэг хүний асуултаар төгсгий. Энэ хүн болохоор Улаанбаатар хот яг ямар хот гэж үзэх вэ? Монгол хот гэж юу вэ гэсэн байна. Тэгэхээр эхний хэсгийг нь Алдраа 22-оос асуугаад Монгол хот гэж яг юу вэ гэсэн одоо Монгол хотын ерөнхий ямар элемент байх ёстой вэ гэдэг. Тэр хоёр археологч докторудаас асууя гэж бодож байна. Алдраа ашиглаад буцаад тойроод явах уу? За яг Монгол хот гэж аюу хэцүү асуулт аюу л да. Би одоо бас тэгэл янз бүрийн юм болохоор Монгол хот гэж яг юу юм бэ гэл. Тэгээд яг нөгөө талаасаа бид нарт бас давуу тал байгаа юм шиг нүүдэлчин соёлтой мөртлөө хот байгуулад явбал яг юу ээж болох вэ гэдэг. Тэгээ би болохоор жоохон нөгөө юу тал руу явах гэдэг. Яг нүүдэлчний үзэл санаа, философи гэхэлэр одоо юу вэ? Тэгээ байгальтаа зохицож амьдрах юу гэдэг. Тэгээ бүтэн альва зүйлийг хийхлээрээ бүтэн амьдралын юуг нь тооцдог лайф сайкл гэж байдаг шүү дээ. Тэрийг тооцдог ч гэх юм уу те. Тэрийг хадгалж үздэг. Тим маягийн ингээд органик жоох юм хот явах ч юм болов гэж тэрнээсээ олон янз байгаа. Тэгээд яг хувь хүний хилээ талдаа яг наривчлж судалсан юу бол бас нэгт байхгүй баг. Тэгэхээр бид нар бас тэрийг айгу ярьж эхлэх хэрэгтэй. Гэхдээ одоо цоошныг бол би хийх гэж хэлэхгүй. Яг л түрүүний одоо яригдсан түүхчнэр археологч нар ярьсан ямар байсан тэрийг айгуусаа ойлгож мэдээд тэрнийхээ мэдээж хэрэг чухал хэсгүүдийг авч үлдээд зарим нэг одоо би одоо очоо утгаарыг бас нэг анхааруулах гэдэг юм л хуучин байшин болгоныг авч үлдэх гэдэг юм биш ээ. Ач холбогдолтой айгуусаа ойлгож аваад тэрийг л айгуусаа сайн хадгалж авч үлдэх хэрэгтэй байгаа байхгүй юу. Тэгээд яг тэрнийхээ үндсэн ойлголтуудаа нэгтгэжүүл гараад ирэх бах. Тэгээд дээрэс нь бас яг ямар чиглэл рүү явах гэдэг ямар хоттой баймаар байгаа гэдгийг яг олон одоо судлаач иргэд юу гэдгийг сонирхогч бүх хүмүүсээ оруулж ярилцчихийж нэг юм ерхий дүр зураг гарах байхаа. Тэгээд би ч бас яг сайн хэлж чадахгүй л байна. Одоо хүртэл надад бол бас бодогдож л байдаг асуулт тийм. Гэтэ айгүйх яригддаг ч мөртлөө яг тийм гоё хариулт бол одоохондоо алгаа тийм. Гоё асуулт байна гэхдээ. Тийм гоё мөртлөө маш хүнд асуулт асуулаа. Тийм тэгээд энийг яг би хоёр төвшөнд хариулъя гэж бодож байна. За нэгдүгürt нь бол манай хотын онцлог бол одоо бусад хотуудаас их юм да. Юу ихээр Улаанбаатар хот бол нэг том хот бол биш. За тэгэнгүүтээ хотын нэг том онцлог юу вэ гэхээр
бид нар эндээ ингээд төгжрээд айгүй уур хүндэлтэй байж байхдаа шууд хотоосоо ерөөсө гараад шууд ингээд нүүдэлчин амьдралын хим маяг руу ингээд шууд ингээд очичдаг. Өөрөөр хэлэх юм бол одоо юм суурин иргэншил, нүүдлийн иргэншил хоёр одоо хоорондынх нь зайн хамгийн ойрхон одоо хот гэх юм бол Улаанбаатар хот гэж би бол нэрлэнэ. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотоос нэг 50 км ч юм уу 60 км за 100 бол хүрэхгүй яваад бид нэр Малчин айлд очих юм боломжтой. Тэгэхээр энэ бол яг үгээр тэр хотын энэ Улаанбаатар хотын бас нэг маш том юм онцлог гэж би бол боддог. За дараа нь яг Монгол хот гэхээр жоон аюу хэцүү асуулт юм. Одоо яг ямар хотыг Монгол хот гэдэг үү те. Тэгэхээр яг би энийг бол яг орон зай тэр хот төлөлт талаас нь илүү хариулъя. Өөрөөр мэддэг юм хариулъя гэж бодож байна. Юу гэхээр Улаанбаатар хотод ер нь яг монголчуудын бүтээсэн бидний тэр оюунаар одоо бүтээсэн ямар орон зай байгаа юм бэ? Бид нар юу бүтээсэн юм бэ гэдэг ийм энэ асуултыг арай нэг жоохон өөр байдлаар ийм асуулт болгох юм бол би бол яг юу гэж хэлэх үү гэхээр Улаанбаатар хотын ер нь амин сүнсийг би Багтойруу гэж боддог. Яагаад Багтойруу гэж боддог вэ гэхээр Багтойруу бол яг үгээр монголчуудын хэдэн зуун жилийн одоо хүрээгээ төлөлт байгаа. Хүрээгээд энэ одоо төлөлт буюу зохион байгуулалтын хэлбэр бол зөвхөн одоо манай Улаанбаатар хоттой холбогддог 13 дугаар зууны үед одоо язгууртны хүрээ гэж байсан. За мөн цэргийн хүрээ гэж байгаа. Хүнийг үед ч одоо бас тийм цэргийн хүрээ байсан гэж судлаач нь гэж үздэг. Тэгэхээр энэ хүрээний одоо энэ яг энэ үндсэн тэр дөрвөн сэтгэл дээр ярьсан тэр зохион байгуулалтын хэлбэр бол яг Багтойрууд бол байдаг. Тийм учраас бол яг үгээр би бол яг тэр хотын тэр орон зай талаасаа бид нэр Монгол гэж хэлэх тэр зүйл бол ерөөс хотын төвийн хэсэг буюу тэр Багтойруу гэж бол би бол хэлнэ. Яг архитектур талаасаа хэлэх юм бол яг энэ сүмхийдтэй холбогддог тийм л ихэнхтэй. Тэр юу вэ гэхээр зан азартай бас холбогддог. Тэр нь бол ерөөсөө Бацаагаан цогчин дугна. За өөрөөр хэлбэл тэр юу майхнаас сэтгэлж одоо тийм сүмийн тийм цогчин тэр дугны тэр загварыг гаргасан хэлбэр байгаа. За хоёрдугаарт нь их юм бол ерөөсөө гэр дугна. Тэгээд яг үгээр бид нар хэдийгээр одоо хятад ч юм уу төвдийн энэ одоо загвартай барилгыг хийцүүдийг барьдаг байсан боловч тэрэнд нь яг үгээр дотоод тэр чимэглэл болон тэр орон зайнууд нь өөрсдийнхөө тэр зүйлүүдийг шингээж бас өгдөг байсан л да. Тэгээд тэд нар бол яг үгээр ингэж нийлээд тэр Монгол гэсэн тэр зүйлийг бол бүрдүүлж байгаа. Гэхдээ бол ер нь бол хаанч ерөөхдөө яг одоо тухайн улсын хаан ч юм уу тийм яг тэр тухайн ард түмний тэр өөр 200% тэр шингээсэн тийм хот гэж бол байхгүй гэж би бодож байна. Аль ч улсад бол ямар нэгэн тийм соёлын одоо нийлэгжилтийн тийм үр дүнгээр хот гэдэг зүйл бол бий болж байгаа. Тэрэнд нь харин яг тэр тухайн одоо тэр ард түмэн буюу тэр хотын яг тэр эздийнх нь бүтээсэн тэр жижигхэн тэр одоо тэр орон зай юм уу тэр төлөвлөлт юм архитектур нь яг юу юм бэ? Онцлог юм юу юм бэ гэдэг л тийм асуудал байх болов гэж би бол бодож байна. За баярлалаа. Игнат. Ерөнхийдөө одоо санал өгвөл та. Тэр эртний монголчууд ер нь одоо хотыг ер нь хаа байгуулдаг юм бэ гэдэг асуулт байна. Зөв тогтвол. Тэр дуртай газар бол хот бэрчдэг. Тэр соёлын орчин бий болохын тулд заавал байгалийн өгөгдөл байх хэрэгтэй. Тэрийг бол монголчууд маш сайн хардаг байсан. Сүм үед байгуулах газар нарийн шинж сонгож авдаг. Тэгээ энэ үүдээс нь авч үзэх юм бол Улаанбаатар хот бол Монгол хотын өснөг сонгодог жишээ гэж хэлж байна. Бидний одоо хатан тоол, хүрээ дүрэн уул гэдэг юм. Энэ хүн болгон гэдэг шүү дээ. Утгаан уул, Чингэлтэй, Баян зүрх сомн ярих. Ямар сайхан одоо түүх домгтой билээ. Тэгэхээр энийг хүн хамгийн гол нь судалж ойлгож мэдж авах хэрэгтэй. Тэгвэл одоо Монгол хот гэж юу байх ойлгох байх л та. За тэгээд энэ хот төлөвлөлт зохион байгуулалтын асуудал байна. Ер нь бол манай Ахмад уугийн хот төлөвлөлт байгуулахдаа эртний Монгол хотын шинжийг бол тусгаж ирсэн байна. Хүрээний шинж чанар. Одоо харамсалтай нэг 90-ад оноос хойш бол алдагдсан. Тухайлбал бүр эртний дундад зууны хотууд төрч байдаг л да. Хар хором хот байна. Тухайлбал хааны орд бол хотынхаа урд талд байж байгаа. Хааны ордноос урагшаа бол ямар ч барилга байсан байхгүй. Цэлгэр энэ толгой харагдаж байгаа хэвээр.
Ер нь тэрнээс өмнөх үеийн хотууд ч гэсэн тийм байдаг. Зүүн тал руу өмнө талдаа бол халахлах өөр зүйл байхгүй. Ер нь 90-аад оны хүртэл тийм байсан. Засгийн газрын урд талд бол богдхон болон цэлэдэл харагдаж байдаг. Өмнө талд нь бол төрийн чойжин сөхөөсөг зардаг тэр сүм байсан. За тэгээ голын цэнгэлдэх гэж тийм. Энд одоо төрийн наадмаа хийдэг. Тэгээ энэ цэлгэрөөс энийг бол би эртний хотын уламжлалт шинж гэж одоо хэлнэ. Тэгээ одоо харамсалтай тэр шинж болсон. Тэгэхээр энэ дөр хот ямар байх вэ? Энэ шинжээ яаж хадгалж уламжилж явах вэ гэдэг бол энэ соёлынхаа уламжлалыг ойлгож судалж мэдж явахтай л их холбоотой асуудал. Бид нар ингээл юм болгоны хоолой тавиул зэн нэг цагт энэ ямар хотын чимдэгтэй болно л доо. За юмрхүү. За баярлалаа. За эдгээр хангаад За ерөнхийдөө бол одоо археологч Эрдэнэ тогтоо бол санал нэг байна. Мэдээж эртний хотуудын одоо тэр байрлал зүй асуудал, газар шинжих эсний асуудал бол эртнээс ахуулаад дандаа уламжлагдаж ирсэн. Адлаа тухайн хотыг хаана барих уу, яаж барих уу, ямар шинжээр нь одоо тэр газрынхаа адлаа томоохон гол мөрний хөндөй тийм ээ. Хөндөд барилгахтаа бол болж игэл одоо баруун зүүн уршигаа одоо чиглэсэн урсгалтай ч юм уу. Ер нь бол газар шинжих талдаа бол томоохон голуудыг өшгөж барьсан бол энэ дараагийн одоо үеийнхээ хотуудтай уламжлаад ирсэн бол энэ бас л нөгөө хамгийн анхны нүүдэлчдийн анхны төд усыг байгуулсан хүмүүнээсээ улбаалаад ингээ явцсан бол маш тодорхой харагдаж байгаа. За тэгээ бид эдийн одоо тэр малцсан хотын эмчэн дээр харахад хамгийн сүүлийн нар яг тэр хот дээр тусгаар хүртэл тэр хотыг тэр газрыг олд тогтоосон баг. Яагаад гэвэл бид болохоор энэ 2000 жилийн өмнө байгуулагдсан хот учраас Монголын хамгийн эртний хамгийн анхны одоо манай нүүдэлчдийн хот шүү дээ хүмүүнээр хот бол тэгтэл тэр хотыг тэр орхны хөндөд байгуулахдаа яг тэр уулын ойн хамгийн намхан тэр одоо хэсэгтэр нь хамгийн сүүлийн нар тусч хахад дорооны зураг бид нар зургал авах дандаа тэр нарны дашууг одоо хэвийг аягуулс ашиглаж зураг авдаг. Өдрийн нар бол яг дээрээс нь гэлаачаад ялангуяа томоохон объектууд бол төдийлөн мэдэгддэг. Тэгээд хамгийн яг нар жаргаж явах тэр агшны зураг бол маш сайн гардаг. Яагаад гэвэл овор өдгөр нь аягүй сайн мэдэгдэж нар тусаад ингээд мэдэгдэг. Тэгтэл хамгийн сүүлийн нар одоо бид эдийн тэр харганы хөндийн яг тэр уулын одоо тэр хойдлын 100-ын амны тэр маш нарийн тэр шил яг тэрүүгээр тусч байхад тэр хот харагдаж байгаа. Тэгэхээр энэ адглаад энэ хотын байршил бол одоо хаан сонгох уу, яаж сонгох уу, ямар газрыг одоо байгуулах уу, хаана байгуулах гэдэг бол одоо манай нүүдэлчдийн газар шинжих хөстөл маш салшгүй холбоотой. Энэ Улаанбаатар хот ч гэсэн яг тэрний үндсэн хэв шинжээр бас дөрвөн уулаа төшөглөөд атан туулаа одоо хөвөнд барьсан л тодорхой харагддаг. Мэдээж энэ археологийн судалгаа түрүү биелсэн энэ одоо жишээлбэл яг нэг үеийн хотыг бүрэн зохицоор нь судалгаа хийгээд яг тэндээ тулгуурлаад одоо малхандаа тулгуурлаад яг тэрийг ингээд сэргээд босгоод ингээд хийсэн судалгаа бол аягүй төвөгтэй. Одоо жишээлбэл хар орон хэл одоо 20 гаруй жил судалгааж өнөөдөр хүртэл явж байна. Тэгэхээр одоо жишээл хөрнөөгийн судалгаач гэсэн өнөөдөр Монгол Улсын нутаг дэвсгэр дээр нэг түүхийн ном зохиолоор Орос нь бол 16 хотын тухай бид нар бичиж ийд. Тэгтэл тэдгээр хотуудаа ижил зохион байгуулалтаа дахиад 10-аад хот бас байгаа. Ингээд хөрнөөгийн хотуудыг малтаад үзэхээр зарим талаараа ахуй хэрэглээний эдэл маш бага болдог. Жишээл Хэрлэн голын сав газар малтсан одоо тэр гуадав тэрэлжийн дөрвөлжингийн маллага бол бас нэлээ олон жилийн судалгаа явж байгаа мөртлөө энэ дээр манай судлаач хүртэл яг ямар хот юм бэ? Хот мөн үү шүү. Тэр байтугай ямар нэгэн одоо ахуй хэрэглээний эдэл зэрэглээсэн одоо тийм зүйлс нь олдохгүй байгаа чинь хот биш дахлын газар байна. Тэгтэл зарим талаараа энэ чинь тийм том хэмжээний одоо байгууламж хийчих тийм дахлын одоо хот байна гэж л одоо боломжгүй маа гэдэг чинь. Тэгэхээр ер нь бол одоо археологийн судалгаа өшөө илүү нарийн сайн судлах юм бол мэдээж энэ чинь дараагийн одоо асуултуудыг хариултыг олоход мэдээж одоо маш чухал. Тэгээд одоо бид эдийн судалгаач гэсэн одоо энэ хотыг маш сайн системтэй сайн судлах юм бол одоо энэ дараагийн одоо төр төвсүүдийн хотуудын одоо залгамж холбоо уламжлал нь одоо яг юу юм даа байсан. Энэ яг үнэхээр нүүдэлчдийн хот гэдэг нь ямар шинжээр одоо тодорхой болохын ч гэдэг энийг бол маш сайн анзаарч нарийн сайн судлах л одоо шаардлагатай. Мэдээж энэ дээр л одоо төл зэсгээс сайн анхаарч одоо авч үзэх юм бол энийг бид нар бол одоо судлахад бол одоо манай археологч нар бэлэн байна гэж одоо хэлэхэд бол тэгж байна. Тиймэрхүү байдалтай. Аштай баярлалаа.
За илтгэгч нарынхаа имэйлийг би та бүхэнтэй хуваалцаад цаг маань дууссан болохоор тааш нь одоо дахиж асуух асуулт байвал энэ имэйлээр postтэй холбогдоорой гэж хэлэх байна. За тэгээд үүний дараа бүгдээр нь харагдаж байна үү? Имэйл. За харагдаж байгаа гэж найдаа. За имэйлүүдийг бичээд авсан бол богинохон тийзер маягийн юу явуулсан 2012 сарын 29-нд Индианы их сургуулийн доктор Уран Чингийн бас Монгол хэл дээрх бэлтгэл маань бас болно. Тэгэхээр өмнө танад бүртгүүлсэн холбоосороо эсвэл манай хуудаснаас бас бүртгүүлээд дараагийн ихтгэлдээ мараарай. За шир За ингээд бүгдээрэнд нь өөрөө стоп шир хийх гэсэн. За бүх илтгэгчтэй болон бүх оролцогчдоо маш их баярлалаа. Маш сонирхолтой илтгэлүүд тавьж оролцогчд маань маш их сонирхолтой асуултууд асуулаа. Ингээд та бүхэн сайхан амраарай. Одоо Европ хойд Америкт байгаа хүмүүстэй өдрийг сайхан өнгөрүүлээрэй гэж хүсье. За баярлалаа. Баяртай.